Оца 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 За за Оца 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 Окей, ца самбай ца нүү. Найдва да. Сонсогч нара. Өнөөдөр миний өдөрний 28-ны Оца подкастын season 3-ийн episode 3 эхэлж байна. Өнөөдрийн хөтлөгч миний бие Ивэл тавта мэрлэнөө. За юу чсэн сэлврэг орохын өмнө хэдүүлээ. Катчап хийцгээе. Энэ 7 өнөөг та нартаа. Болоогүй болоогүй. Ингээд 2 2 эмхтэлээ олон улсын эмхтэлчүүдийн өдрийн мэнд өргье. За. Өө байлаа. Энэ наа бис яг яста сонсноо. Алдаачсэн. Үгүй юу ийсэн. Албаар нэг юм буруу хийсэн хин сонсноо алт төвч юм мэдгүй өөр юм. Тэмцтэйчүүдэд эрхийг хамгаалах өдрийн мэндиг хургийг гэж яллаг зүгээр үдрийн мэндиг хургийг гэж аа би баярын мэндиг хургийг. Эм баяр юм уу өдр юм уу? Эм баяр юм биш үү? Би бол баяр л гэж ойлгодог байсан шүү дээ. Мэдгүй Монголд бол баяраар яддаг зүтэ. Энд ч өөрөөр яддаг. За тэгэхээр дэлхийд даяар өдрөр тооцдог Монголд баяраар тооцдог энэ энэ сахи өдрийн баярын мэндиг бас хоёр сахийн хөдлөгч нартай биш бас хөдлөгч нартай үргэв. Тэгээд дээрэс нь бүх эмхтэй сансгч нартай бас хөргийа. Тэгээд энэ өдрөөс айха өнгөрөөгөрэй гэж одоо өсөж байна тийм. Одоо манай сансгч нар ихэнх нь байгаа. Та нартай хамгийн хайртай ша. Хайя. Мухап хэл юм бэ? За за. Хайртай. Угасадэл сабскрайбер интэд л бүхний хийнэ. Наач. За. Тэгээд байраа яаж тэмдэглэж энэ да. Юуг чамхай гэж бодож байгаа юм даа? Байда яач хүмүүс бидний өдөр биш өмнө бичид ийж яаж байлж байгаасоо юу гэсэн юм бэ? За, байда яач энэ цаг мөчид 8 болоо байгаа. За, бидээ байда яач хүндэлэх гэж байна. Сансчтрын маа нугасаа. Биднийг бол өмнө бичиг мэт байхын төр гэж байна. За, гонцорны 9 болонгот октод юу оо да ингэ хүмүүс ирчүүдээс экспект хийтин. Юу нь бол нэр нь болохоор эрхийг Тэгээ эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалахаг өдөр гэдэг баяж тийм баяр ч юм уу тий. Тэнгөд яг 8 болгон гот миний ингээд харж байгаа болохоор эмэгтэй хүмүүс зөвхөн эрхтэйчүүдээс миний эрхийг 360 үлцэн 364-өөр миний эрхийг хүндлэх чиг гээх орон зүгээр өнөөдөр надад нэг бая юу гээд тий нэг бэлэг өгөөд тэгээ миний эрх зэрхнүүд хамаагүй л гэдэг юм шиг санагдаад ивэх зөвхөн бэлэг гэдэг юм дээр нөгөө материалист гэмнүүдээрээ тогтоод аа Яг нэг хамгааллуулах ёстой эрхийнхэн төлөө ерөөс юу ч хийдэг юм шиг санагдаад байхгүй яг 3 сарын 8 дэмгтэй юу хүн экспект хийтий. Миний бодлоор бол цаавлаг ганцхан өдөр ингэж бидний эрх чөлөө өдөр шүүнт гэж дуурахаас илүүтэйгээр бүсад бүх өдрүүд нь ч гэсэн өөрх эрхийн төлөө дуугарч чаддаг тэмцдэг байгаас гэж боддог. Тэгэд ягт нөхөд хэхийн хатлаа дуугарчих ин гэдэг чинь тийм заавал гэр бүлийн хүч хэл дürtтөг ч юм уу те эсвэл хийний нэг дарамтлуулдаг эсвэл тэгш бус байдлыг энэ зөвхөн л өдр ингэж нөгөө нэг гарч иж ярина гэс үг биш гэж бас боддог. А өмнөөс гадна одоо юу гэдгийг бит хоёр бас нөгөө нэг юунд дэрэг ч гэсэн яарсан. За ягт хоёр сайн нөө мартин ном зөөрүүлж гаргасан set set дэр би тань биш л гэсэн баггүй зөвхөн тэрийг захиалж авсан хүмүүс зөөрүүлж тэрнэрэг ч гэсэн бит хоёр яарсан а хүн одоо би гал ямар ч би гал бэр тэ ойж болол те ямар ч хөөхтэй ямар ч үгзөктэй юм уу эсвэл бүдүүн таргаан найрын те өндөр нам ямар ч битэй байсан тэр хүн эмхтэй хайрлагдах хэрэгтэй гэсэн тийм гол мессеж хүрэх гэж битгүй бас айгүй хичсэн аа тэр талаас нь ч гэсэн хаад үтх юм бол нөгөө нэг их гэдэг зүйлийг амар өргөн утгаар нь харж үтгэлээ аа ёстой ба ш таарч байгаа юм л та те зөвхөн нөгөө нэг ихэн зөрчлөдөө нэгсэн утгаараа биш өргөн агуулгаар нь харж үзээсэй гэж бодчих юм хойлоола Тэгэд би төрөн юм болоо. Тийм нэг ад төрөө. Асуу ер учлараа. Зай юу. Баярлала надад ярих боломж олгосон байна. Имхтэй хүний л хатоо байхыг, үргэхийг эдлэх надад боломж олгосон да. Нөгөө нэг имхтэй ч удаад ингэж штэ имхтэй ч удаа ялангуй айгу тийм материалын юм яхад янаа тий э мартинэмэн гэхээр л бэлэг мэлэг аваад байна гэд. Гэтэе нөгөө одоо тэр өдриг тэмдэглэж байгаа нь юуроос буруу биш а ө... бием бас байлдаг нэгэм... нэ, анзар... хөхгүй нэг юм ерөөсө тэмдэглэхгүй бол хийчих ингээмэдэхгүй шүү дээ нэмхтэй хүн одоо нийгэмдээ орошоод байшгүй гэдгийг ингээ анзаархгүй одоо тэгээч нэг юм анзаардаг анзаардаг л та ихтэй нэг юм дуу хоолой болгож нэг өдөр ингээж гаргаж ирж байгаа нь надад айгүй зүгээр санагддаг тэгээд тэр өдөрч ганцхан өдөрч бай тэ одоо ганцхан өдөр биш ч ямар ч бас нэг юм нэг өдөртөө байна гэдэг чинь бас хамгийн ихнийхний алхам юм болов тэгээд нөгөө материал лэг Яг л тэдэл хүн хүний л асуудал зарим нэг материал л юм аава тэр өдөртөө ингээ ажргалтай байвал бас болж байгааахгүй юу. Гэтэ нэг юм өнөөдөр би эрхээ эдлэх хүдрөө гэдэг нэг юм юух тий ээрх хүчаад агсан тавиад найз залуудаа ч юм нөхртөө тэгээд байх юм бол ерөөсө эрхээ эдлэх гэж буцаад нөгөө нэг хайрцаггүй байдал маань гараад ирэх учраас тэрийг л амар сайн бодох хэрэгтэй. Тэрнээс ш яагаад бэлэг авчрахгүй гэж тэтгэлэгээ дэо мэдгүй биолог хэл гэж боддог. Тэгэхээр нэг амар үн тээ үн тээ юм бэлэг мэлэг бол мискүт хэл тэр хүний өөрөөс нь л асуудал хэлэх үү. Бэлэг авах гол нь шүү дээ. Бэлэг өгөх нь бэлэг авах нь бол болж лээ. Тэгэхээр зөвхөн эмхтэй хүмүүс бэлэг экспекттэй байомш. Их хэвтэй хүмүүс ч гэсэн. За өнөөдөр энэ хүний амыг таглалаа тээ нэг бэлэг өгчөөл амыг таглал бусад 364 хоног эрхэн зөвчөөх юм шиг санагдаад байгаа юм шиггүй. Ийг л ер нь тийм юм болдсон юм шиг санагдаад байгаа байхгүй. Өнөөдөр ихнэрээ ихтэйгтээ нэг гоё тээ хаал хийж игэл үндэт за үнэтэй ч гэсэн үнгүй ч гэсэн хамаагүй бэлэг өгөөл тэнгүүтээ үлдсэн 364 хоногт нь гэрээний ажлыг хийлгээл зодснөддөг бол зодснөддөл агсанд тагдвал агсанд тавайс эсвэл өгдөө ажлын байр ажлын байрнэр дарга нар дарга нар нь ингээл бүх эмхтэтчүүдэд нэг бэлэг өгсөн болол нэг тал өдр ажлуулсан болол тэнгүүтээ 364 өөр бэлгийн дарамт үзэлдэг ч юм уу нэг темирхүү ингээд зөвөр ингээд нүглийн нүдийг гурлаар хоорно гэдэг штэй 8ны өдөр ингээд гурлаар нь хоорчаад тэгээл хайчаад байгаа юм байна үгүй яг ингээд одоо нөгөө дуу хологоо нөгөө awareness хийхдээ одоо тэр эмчтэйчүүдтэй холбооч гэдэг юм юу ч гэдэг нөгөө ерхий энэ хамгаалах хэрэгтэй хүмүүс нь яг тэр өдрөө яг нэг яг ингэдэг олигтойхон шиг ийм хөө одоо тэг Монголд бэлгийн дарамт ингээ ажлын байрны бэлгийн дарамт ийм хөө байнаа энийг ингээ багсгаач гэдэг юм уу хүч их хийлэт ингэж орж байнаа тэгээд гендрик инеквалити юм байна энэ гэсэн яг нэг овернисс хийсэн юм гарахгүй мөр гарахгүй зүгээр л нэг тоглолтолол билүү гэхэл тэгээд дуусчих тем шиг болоод байгаа хөөхгүй би тэгээд энэ амар хагалтуусанагдал асуусан. Төүншөөл бас нэг зүйл энэ од ямар нэр өндө хацуугач билэм өгөхгүй гэдэг би нэг хттэ болно шилдэг гэхдээ зүгээр энэ өдрийг ингээ зүгээр амар учруутхтай өдөр байхыг зүгээр ингээд хоёрын оронд ингээ талтуурдаа дөнгөрөөд байгаа өмжил санагдтэ шөө тэгэлс ас. Ов надаа энэ дээр нэмэх. Аа би бас зүйлс. Яарээд. За за. За ивэл ярээ ивэл юу аа. Би ирэхгүй хуймээр халаад. Гэл танаар төсөгсөй таахгүй яа хаан ч гэсэндээ нэмэхтэй хүн нэмэхтэй хүн байга гэдгээ нэг юм туу халаа ургаж илээ л одоо энэ өөөзад дээр ч гэсэн би сая ивэлт ирүүллээ. Аас тооцол. Намайг баярлаад нөрч билээ. Эисчүүлд ингэдэг гоога хүндлээ чимэг очиж чагараа хаяа ярил л энэ төр гэдэг юм. За яашгаа Тэтэ угаасаа нөгөө эмгтэй үн гэдгээр бид нар нийгэмд амир өөртөө амир одоо юу гэдэг юм эм ёогч хэлдэг л гадуурхагдна гэдэг юм уу эмхтэй хүн гэхэрэл нийгэмд юм агуул хэцүүандддаг шүү дээ цалингас эсвэлэл баг магавдаг. Тэгээ нэг өдөр ч ихсэн бид нар эмхтэй хүн гэдгээ те эмхтэй хүн болгоно бүгд яг юм ижилэн хар цагаа өнгөтэйш бүгд юм нэг одоо хүн болгоно өөр шүү те гэдгийг бас нэг талаараа харуулх хэрэгтэй юм болов уу гэж бас боддیں۔ Тэгэд тгийч хэлээд эвэл дээ микрофон уу яа айх юм яа. Я бачаад ариун бидгээр өвнөр нь ярьслаа. Зүр зүр. Асуутай. Цагийн зэгтэй ихчээр миний яриа цаг ирнэ аа. Таагрыг яруулахгүй тийг уурч ирээд. 20-оо тасалдгаар жийжэд. Гэтэ асуулт нь тэгэхээр юу юм шиг санагдалаа. Одоо саний ярьсан яриаг ингээд даваа логикоор явах юм бол миний бодолд болохоор ингээд заа ингээд эмхтэйчдийн одоо ихийн өдөр эмхтэйчдийн одоо баярын өдр гэдээ ингээд ярьж тайна. А тэгэд нь бол жилдээ нэг удаа тэмтгэлдэг. Нэгэн бодлоор бас ингээд зарим хүмүүс толоонд нэг өдрөд тутан бодогдtuk юм иймээ одоо тийм сануулгах зоригтой ч юм уу байгаамж санагдалаа л да. А тиймээ ер нь болвол бодит байдлаар бол тэгээд эмэгтэйчүүд одоо олохгүй байгаа одоо энэ их те хүндлэл хайр энэ зүйл бол дан ганц эмэгтэйчүүд баярын өдрө ширэн жилийн одоо 365 өдрөл одоо хөрөгжих бол а байх хаста гэж би бодож байна. Тэ тэгээд тайрын үдер бол одоо жишээлбэл өдөр болгон одоо нэмэгдэмтэ мтэ хандахад тий яг хаан ямар нөхцөл байдалтай одоо improvement хэрэгтэй байна гэж харагддаггүй я одоо энэ талар нэг мэдээлэл муутай нэг тийм одоо ингээд нэг хөдөөний хүн ингээд ирчлээ гэж хөдөөний өвс зүнийг нэг л газараас өнгөрөөд ирлээ гэж бодъя тий юу ч мэддэггүй юу ч ойлгодоггүй тийм хүнд одоо ингээд заа ингээд нэмгтээч баяр өдөр ингээд ийм юм болтгоо тийм нэмгтээ хүмүүс одоо ингээд ийм юмор одоо тоолдж үздэг тэгээд тийм юм митоконд одоо звөлгөө өгөл одоо яг эмхэтэйнтэй харьцах хайрлах гэх юм уу ямар төрлийн одоо одоо зөвлөгөөж өөрчлөлтөд орох саа гэж хүсдэг бай. Аа сонсох гэдэг юм уу одоо би бол тэгж л хэлэх юм байна. Илүү нэг юм хийхээсээ илүү тэр хүн дэх хүндлээтэй эмхтэй хүн за эмхтэй өнгөхгүй нэг юм аа эмхтэй юм ч юугаа мэддэг ин гэж харахаар биш энэ ч бас тийм нэг бид нарт айдлын хүн шүү гэж хараад нэг юм сонстгоч юм уу тий хүний юу ярьж байгаа мэдгүй би бол тэгж л хэлэх юм байна. Окей, аль аль төвшөндөө одоо ингээд эмхтэг хүний оролцоо байх байгаасаа бэх, гэж mm -hmm. үзтгэвхгүй одоо тиймэрхүү юм дээр л илүү үнэж санаа бодлыг авдаг юм уу те эмхтэг хүний санааг ажил дээрч тэр одоо сургууль дээр, юун дээрч тэр одоо уус төрдч тэр гсэн нэг юм э, э илүү ингээд хамруулж яах юм бол одоо бүх төвшөнд гизлэл х юм mm -hmm. байна. Мм. Бүх зүйл дээр оролцоондэр оролцоо оролцоотой байлна гэдэг юм уу? Одоо юу гэж хэлхийм? Аа. Mm -hmm. Тэжлэл х юм байна одооч энэ олон сохойг үүшээний нэг эмхтээчүүдийн квот гэдэг шигтэй. Тийм квотч бас баймиргүй шүү дээ. Хэдэн л бол гэдэг юм эмхтэн ордог болмоор анч төдий. Тийм тийм яг одоо нэг юм эх бидэр амьдрал дээр ингээл дийлэнх нийгмийн нэмжтэй хүмүүс авч явж байгаа мөртлөө дандаа юм шийдвэр гарах түвшинд эрэхтэй хүмүүс байдаг чинь тэнд нэлээд ингэж нэг юм эмхтэн хүмүүсийн оролцоог илүү болгож ир. Тэрнэр дээ илүү сайжруулт өгөх ёстой юм болов уу гэж харж байгаагэд мэдгүй. Тэгэж л би бодж банда астаны шинж систем ярьсан. Тэгэх юм бол Монгол хөг арт хэрэгэм байтал ин гэдэг юм даа. За бүгдээ Google search-аар хараачгаарай. Сонсогч нроо. Тийм. За ариун аа. Гэхдээ би одоо нададгийн бол нөхцөл нь юу байгаа гэдэг юм. Яр өсөө тийм хараху бүдүүлэг хөндлөл тайлбарж өгөх хэрэгтэй байга юм шүү. Бараг эсвэл ингээй ойлгомжтойгээр тайлбарж өгөх хэрэгтэй болчиход шүү. Тэгэнгүүт академик монгол хэлээр яриад яриад бол ойлохгүй хүмүүс агуулсан байх юм санагддаг wхгүй одоо ингээд л нэг сонгол уугийн сонголт Монголч гэсэн ингээд тий бид өөртөө ч мэдгүй зарим үгийг хэрэглэж шаардлагатай болчиход байгаа wхгүй тэгэнгүүт зүгээр л ингээдийн тайлбарлаад өч юм болвол орчин үеиний нийгэмээр өөр болцсон тий чиний бүх бод тий ч хийж чадчих байгаа юм ихтэй юм ч гэсэн хийж чадна эрэхтэй яг тэнцүү тоо хоёр яг л адилхан төвшнө байж байгаа гэсэн гац зүгэл бүрэл хэлэх боломжтой байх гэж бод учд тий яг тэг дэлгэрүүлээ тайлбарлаад ч юм уу аль аль төвшнөд юу гэдээ одоо эрх мэдэл Тэгэд нөгөө нэг дээд төвшөнд үдиртлэгийн төвшөнд ч юм уу эсвэл одоо ягт юм ер нь бүх төвшнүүд л нэг зэнзээр яригдах юм чинь зөвөрлөө гол тийм өгүүлбэрээр л тодорхойлж хэлчих чадахгүй байх л гэж бодчихжээ тэнэ бэлдэг болохоор сайн хэлж мэдэхгүй байна яг нэг хэрэг иймэрхүү юм ярьж шүү гэж бэлдсэн байсан бол арай өөр юм ярих нь баг техгүйгээр ингээд шууд мэ за одоо их яах вэ дуугар гэдэг ингээд тулгаад байгаа юм байна тиймээ ч юм уу хэн ман суучихаагүй гэсэн хэлсэн болов уу гэхгүй яа эн чин хараа тий та нар эмгэтэжүүд байгаа төлөөлөл болж эн дээр ярьж шүү гэж бэлдсэн болов шал өөр юм ярих хэлсэн баг зүгээр ингээдэр хэлхэд тийм бай За тэгэд ер нь бол дараагийн нэг өдөр хөтөлбөр уртчилж мэдгэж чаад ариун заа явартал бол энэ сэдвүүд төр цөм авах юм байна. Тэр нь бол мэтэрлээ. Билэн байдлаа. Дараагийн тэгэж. Дараагийн 3 сарын 8 даа. Тий. А энэ өнөөдрийн эпизод бол яг хөө энэ тэ баг зэрэг холбоотой ч гэсэн данган зэмхтэйж эхтэй хүнийг ч гэсэн одоо хамруулсан тим төрлийн сэдв байга. Тэгээд би бодлоо л доо. Яг түрүнгээд Мартин өм аман болох гэж ингээмээ хүмүүс баяр баяр хөргө энэ төрөл маань найз энэ төрсөдрийн төрөд болголт тейл баяр хөргө энэ төрөл хэлэхгүй тэг би бодсоохон ингээд за ингээд баяр хөргө гэд хэлж байгаа чсэн энэ хүн маань одоо өөр баяртай явж байгаа хөлөө гэж би бодохгүй юу нэг өөр машин ярьж байгаад тэгэж одоо би бодсоохон шүүт энэ магадгүй энэний тухай ярих юм бол сонирхолтой биш магадгүй би тэгэдэг усохон эрдэм шинжилгээний талаас нь те ягх өөрөөр эрдэм шинжилгээч биш ч гэсэн баг зэрэг одоо өөр их нүдэр болж жоохон ингээд мэдээлцтэй л хөрмтлсэн тэмтлээс ха happiness гэдэг үгийн тухайн энэ төр яриа гэж хэлсэн. Тэгэд яг тодруу зөв хэлэх юм бол 21 дэх зонд дох хүн аз жаргалтай амьдарч чаддтууг гэсэн одоо тийм сэдвэр ээрээ яг өнөөдөр хаярга өргөнөлье гэж бодлоо л доо. Эм төрөм юм. Тийм энэ бол их олон юм ярьж болох том сэдвэр ба. Гэхдээ энэ сэдвэрүүд бол яг нэг хэсгээр focus focus ч орё гэх юм бол одоо ингэдэг хүн яг одоогийн би мах бод те ер нь ингээд цан заяас байгагаар бол одоо энэ одо орчин үеийн ертөндөс амьдрах одоо зэр зэмсэгтэй түл одоо багж хэрэгсэл нь бид нарт одоо ингэдэ төрхөөс өгсөн байдггүй харин бидний одоо үеийн одоо кулчюр амьдрал маань бол бас ингэдэ бидний ад жаргалтай байх нөхцөл байдлыг бүрдүүлж өгдөг гэсэн тимтлээс харъя гэж бодохгүй юу Тэгээд яг энэ талаас бол ингэдэ харахдвал ер нь бол их тийм их анх шинжтанд харахдвал нэгэтив юмуд их байдаг юм байна лээ тэг тэгээд ингэж үзсэн чинь мтээ үзэнгүүд л ерөөсөө энэ тентгүүд айдач хүмүүс бодлол машин мөргүүлэл а тэнгүүд заа ашиг мтээгэ бойлээ гэл уцаа ордон гот ерөөсөө фейсбүүк те төгс төлөлт төр хүмүүс амдирал н амиргой би энэ амиргой бүхэн сайхан мөгдр бүхмэн сайхан а тэгэ та болол те өөрөө хажидна яаж харьцахаргүй тийм хүмүүс те тэгв лааш за би ер нь ингэж залцсан байна за ингэж яана гэж бодлол те тэгэл орчин тойрондо янгуут ингэж бидний амьдардаг өдр төтмис сосайти дээр гэл ганцаараа хүчээгээд индивидуалистик сосайти гэдэг шүү дээ чи өөрөө өөрийнхөө төлөө хичээгээл тэгэл өөрөө л үрд чадахгүй бол ер нь зайлал гисэн байдэлтэй тий тэгэнгүүт чи одоо ингээл орчин үеийн ертөндсөд хүмүүс их ганцаард ганцаарлагдмал байдаг одо lonely гэдэг үгөөр хэр хэрэглэгдэг, depression гэдэг үгөөр хэрэглэгдэг, янз янз ингээл эмнэлгийн одоо сэтгэл зүйн асуудал гарч ирнэ. ADD, ADHDтэйгэл анхаарал сарнидаг өвчин бүн чигэл өмнө 50 жилийн өмнө л тэр ерөөсөй байдаггүй баг байсан. Одоо үед болохоор хэн болон л ерөөсөн анхаарал сарнидаг тэмдэг өвчтөнө, өвчтөнд иймэр метр хэрглэдэг ээ лтэй. Тэгэхлээр ингээд орчин үеийн ертөнцийн маань юу нэг хүмүүсийг нэг л тэмдэг depressed байдал руу ингээд татаад байгаа юм шиг санагц, хаахгүй юу? Тэгэд энэний тухай ярих гэж бодлоо. Аа. Би эн ертөнцит бол л одоо ингэж ийм нөхцөл байдлаа бол ажралтай амжирч чадах уу гэдэг тийм тэгэхээр эхний асуулт тэр юу гэсэн чинь энэ бол өмнө би ихлээр явсалтаас хасхын яг хоёр юм хэлчих. Өмнө бол энэ энэ сэдвтэ би хитэдэд одоо тийм хэлээ үстэй бол би ярина гэдэг. Ам урта муртаар ярьж байгаа тийм хэлээ үстэй би ярина. Тэгээд өмнө би энэний тухай ярьжсэн баар марны тухай танд хэлжсэн биз дээ тийм. За яа битээр энийг товчхон сонсоог өнсөж нь сануул чи ярт хугацаанд да да одоо хүмүүс байгласаа л depressed байх зорилттай байдаг гэж зарим хүмүүс одоо таамаглалт юм байна. а юуний ритм шинжилээч. а тэрний яг таа гэсэн чинь цэцгц үучэд яг таа гэсэн чинь 100000 жилийн өмнөө заая butts ойл ингээд хөтөө ингээд байжилла гэж үтээ. Тэгсэн чинь бутны цан нэг барны одоо айлхын гэж шаргал шаргалт өнгөтэй нэг юм харагдлаа гэж үтээ. Тэгсэн чинь би тэрийг хараад өнгөндөө байгаа шигэл яна бар гэл цутлаа. Заяа олол төрөө аа гээгүй на чи бич зүгэл ийм <laughs> байнгэл тэгэл архичла гэж үтээ. 99 удаа юу ч байгаагүй. 99 удаа би ухлчихар өмдөндөө батжиж гүйсэн. За яа намайг шаасан. Тэгсэн чинь 100 удаага барь бач таарад. За гэдчихлээ. Тэ. Хода, гүсэн, Дэ, харад, эд эд Дэ, тэгэд эдсийн хадараа за яа хөөхтдгүү байсан учраас одоо хөөхтдээ өрөлдлөөч чадаагүй. А би ухчиж одоо гүүц цотсон болохоор хүүхдүүдтэй болоод тэд нар мань хүүхдүүдтэй болоод тэд нар мань хүүхдүүдтэй болоод бидний үг дээц байсан байна. А тэгэхээр энэний одоо тайлбар нь юу вэ гэхээр зүхтэж айдаг дандаа сандардаг юм болныг одоо аюултай гэж боддаг хүмүүс намайг гарддаг учраас бид нар бол юм болныг одоо ингэж нантаа муугар харддаг айд сандарч байгаа одоо стресстэг гинэ. Тэн тайлбар байна. Тэгэхээр энэнтэй адилхан зөндөө оол юмнууд байдаг юма л да ингэж нарийн нэрийн детальны юмнууд. Тэгээ тэрийг бүх юм ямар юм тайлбарлах гэдэг байна. Гэхдээ бидний одоо зөвхөн мах бод бие ма одоо үеийн ертөнцид амдрах оо бэлэн биш үнэ гэсэн тийм оо тайлбар байгаад байгаа маа. Одоо эхлээл одоо гэр одоо юу гэдэн гэрлэггүй нөхцөл байдлаа. Одоо жишээл ингээл нар жаргахлаар бид нар унтдаг mm байсан, -hmm. нар мандхахлаар босдөг байсан. Одоо бололтер ерөөсөнд дандаа гэрэлтэй. Тэ. Тэгэл бидний одоо групэ амьдэртмэндэрлэгийг олоолаа бид нэг одоо олон нийт группер амьдэрдэг байх юмстай байсан бол одоо бол ерөөсөө хүмүүс нэг нэгээрээ хаяг гэр бүлээрээ те хөдөлжлөх нэ байдаг а тэгээд тэм нөхцөл байдалсан ингээд хад шаралтай байдах байх нөхцөл байдлаас багсагддаг гэж тийм байл та тэгээд танаас одоо асуух ихний асуулт бол бидний бие махбод яг одоо юу юм төст одоо ингээд дас чадах уу эсвэл эндээ хитрхи одоо хоцрогдмал одоо болцсон байно гэсэн тийм асуулт байнаа энэсиа түр үр яраггүй хүнээрээ атхиа юу гэдэм бэ юу хэвчээд үгүй юу хэвчээд сэтгэлээс авахгүй мартенэр дээ тэрний хэрсэн шүү дээ хэвчээд өдрөө гээд гацсан байна аа хүний би махбод оюухан одоо энэ орчин үед хоцортсон уу одоо үе ертөнцөд одоо хотсрагдмал байгаа юу одоо яг яг байгласаа бол хүний хүний би маход л нэх тим Дюк отовго чадмжгүй гэж би хэлэхгүй зүгээр гэхдээ яг ямар үе төрснөөс аим шилтгалах баг. Одоо жишээ нь милениалс өштэй те яваад бид одоо бие бол өөрөөгөө милениалс гэж одоо төбөстэй те. Бумрууш те. Чиидэд найс оносоос хэшбшуу. Юу хийх вэ? Юу хийх та? Ни бүрвей ху яадаг юм ана юу дотор хатлаадла. Гэзээ ингэж бододо зөвхөн яг тийш одоо өнөөдөр амьдрал амар яга стресстэй болоод байгаа. Ягаад ингэж хүмүүс депресст болоод байгаа. Тэгвэл энэ бол нөгөө мэдээллийн хурднаас л амар чилтгалж явах энэ сошиал медиа юу чийн сошиал медиагад байгаа бүх юм амар хурдстай явадаг болоод түн хүний таригч энэ бол мэдээллийг ингээд процессий чадахгүй болоод тэгээ э тэр дээр ядрал гэсэн амар стресстэй болоод. Оос тэр мэдээлэл хурддаг дагаад амьд үд хурд амар өөрчлөгдсөн багч одоохой. Аа тэгээ яг энэс өмнө төрцөө одоо ингээд сошиал медиа гарахаас өмнө төрцөн хүмүүс бол яг тэгж одоо яг ингээд энэ юунд ингээд тасчихдаггүй яг стресж байх. Одоо яг ингээд тарих нь хүрхгүй тэг. Тарихгүй яг ингээд одоо ингээд төрчих. Одоо төрж байгаа хүмүүс бол 10 жил юмнес төрөөд эхэлсэн шууд төрөл ингээл уцоороод эхэлцээ одоо энэ гензи минь өдөрт чихтэй ааа тедэр бол энд дэ угаасаа ингээл яг ингээл одоо нөгөө бэлтгэдэг гэх шиг бэлтгэгдэл шууд ингээл явчихаа тедэр бол ямарч тийм асуудалгүй амжилт чадах байх гэж бодож байна яг энэ 90-д бол окей зүгээр аа би бол хүний би махад байгласаа заяаснасаа тэгэж амар ингээд очроод байгаа биш зүгээр аль нэг юм ямар юунд ямар юунд нөгөө төлөвш их хэлсэн тэрнээс л шалтгаалж байгаа хэд ч бодож байна. Тэгээ бид нар одоо миний төсөө одоо милениал заяа за я сонсоч. Юу тийм ингэ одоо энэ технологийн одоо хөгжилээг баяжтэй те я ингээ дагаад амьдраад байгаа байхгүй. Ааа. Тэгэхээр тэр энэ дэ дасаал байх гэж юу? Компьютераас өмнө, интернэтээс өмнөч байсан тэрний дараач амьдэрч байгаа бохоо. Тэгэхээр бид нар бол яг бас ингээ ойлгийн салга амьдэрч болоод байгаа бохоо. Тэггээр бидрээс өмнөх гинүүд одоо сэт боомерс ч юм уу те. Тэдэр бол хамгийн их депресс, хамгийн их стресс байгаа хүмүүс бол тэдэр болоо гэж удаж. Ойлголоо. За. Ариун аа. Хм. За би асуулт яг зүү ойлгосон хэсгээ бол мэдгэхгүй байна. Тэгти өөрөө хаана бодлыг хийлиээ. Яг нөгөө хин хөтж явъя гэдгээс шалтгаалж амар бас хүн дүн асуултууд ирэх юм шиг байна. Аа тийм ш. Аа миний бодлоор болохоор зэрэг угаасаа л яг л нөгөө нэг байгалийн шалгал гэдэг шиг юм ягтаад байгаа сагадаа байгаа байхгүй. Яг нөгөө нийгмийн хөвсөн өөрчлөлөд тэрийг дагаад бас хүмүүс нь өөрчлөгдөж байгаа ч юм уу тийм амьдралын хэмнэл одоо тэр үдц харж байгаа юм бүхэл зүйсэн өөрчлөгдөж чинь шүү дээ. Тэгээд яг хөө энэ тассан захиц өөрчлөгдөд өөрчлөгдөд дагаж явж чадчихдаг нэг нь шалгараа цаашаа яг нөгөө тэрний өмийн хаа бас нэг хэсэг нь болоод явна явна. Аа хүсггүй зүгээр тэр өөрчлөлтэй өөрчлөгдөхийг хүсггүй тэр өөрчлөлтийг хүлээж за sorry. Тэр өөрчлөлтийг хүлээж авч чадахгүй явж байгаа хүмүүс бол тэгээ л яг тэр нөгөө нийгэмтэйгээ мөхөл хамттай ингээл одоо яг уусан шигэд л үлддэх юм санагдаж байгаа. Тэгэхээр зэрэг яг л тэр нөгөө өөрчлөлтөд дагуу мэдрэг соргог байж чадаад тэрнийхээ дагу а амьдрилээ өөрчлөлт бас дагаад явж байгаа хүмүүс нь нэг юм оролцсон ихтэй нөлөөлөл ихтэй амьдраад тэгээ бас тэрнийхээ ирээр тэр өр шимэний хүртэж амжиж чаддаг болох гэж бодож юм. А тэрнтэй адилхан бие махбодч гисэн юу нь бол тариад агаад өөрчлөгдөж байгаа шүү дээ. Одоо яг нэг функц нэгээ тэрнийхээ дагуу өөрчлөгдөж байгаа гэх юм уу? Тийм болохоор зэрэг бид хөссөн үсээгөө гэж хэлхээс илүүтэйгээр хүсхийм болвол өөрчлөлт чадна хүсгүү бол тيندэвэл дэнэл гэж бодчихно. м на чи суралцаж өдөө. за за. үшин сүүл дээр харахаар асуулт юу нэгэ мартаад идэв. хөө чи чи. нуумус хариулт нэгэ сонсоолаа нэгэ бодго хонд асуулт нь юу байлаа гэхэ сүлд нэгэ яг мартачихыг. хүмүүс орчин үеийн одоо энэ амьдралд бидний бие махбод холцогдсоног уу гэсэн юм асуулт байгаа. Аастаа митгүмэн аа юу яг нэг чиний хамгийн ихлэд ярсэн онлайн штэ хүмүүс ингээйг удаандаа юм негатив юм дэр ихлэ фокус тавьдгаа гэдэг. Угасаа тэр ингээд бүх уюудад тохиолдох байх одоо биднэрийн дараагийн уюудад ч ихсэн ингээд амьдралын илүү нөгөө нэг юм хаар бараан тий нийгэм болж байгаа бүгдэн тэнцээ ингээмэр анхаарал нь төвлөрөөд угасаа нөгөө нэг хувьсгалынхаа туршид хүмүүсийн угаас бий махад нь яг тгээд хөвгчсэн учраас угасаар яг тийм замаар явна. Тэгээд юу астигт хөтлөгүн. Хөтгөө одоо тэгээд хотрогдтук ах уу. Тэгээд яг ингээл нэг юм угаста нийгэмэд дагаад бид нар хүн гэдгийнтэн ч өөрчлөгдөх тийм боломжтой эсвэл одоо бүр зарим үед яસ્તа байдаг учраас байдаг учраас ингээд би бол дагаад л өөрчлөгдөе явдаг байх гэж бодож гээ. Тэгээд нөгөө Яг тийм хоцрогцсон мэдрэмж аваад байгаа нь зөвэрлэг нэг юм нийгмийн яг юм хар бараа одоо нөгөө нэг сошиал медиа ч юм уу тиймэрхүү юм гарснаас болоод илүү нөгөө негатив юмд ингэж фокус болох нь ихсээ тэгээд нэг юм хоцрогцсон мэдрэмж төрөж иж мэддэггүй баг гэсэн бодолд хүржийн тэгээд мэдгүй юугаас хоёр нь тэгээд дагаал өөрчлөгддөг бага би бол тэгж бодож Окей хоцрогд תחгүй аах гэдэг мэдхгүй бүх юмыг дагаж амьдэрч живчихдэггүй баг та ч юус их зүштел чи бодолто тэгээ хэцүү шүү дээ одоо чи ингээ бодолто пентиум 3 дээр одоогийн одоогийн хөөгтүүдийн тогцоод огломыг суулгах юм бол яач ягаад чи унжчих таггүй шүү дээ тэр гэдэг юм уу ч чут хэлбэр нь нэстэй тэр энэ тэ тойх хүн ингээд би ингээд багдаа ингээд хүмүүс хүмүүжил чинь Шууд ингээд өөрслөлтэй ологийн хүүхдүүч шиг шууд ингээд инфлюенсер, мьюлфенсер бол юм бол яг яаж чадахгүй шүү дээ бас нэг ичих болчихо байх тийм ингээл шууд ингээл камера гаргаж ирээ лай лай гэл аа гисвэл би бол чадахгүй шүү дээ тэрийг бол яаж кипоп хийх чадахгүйхүү зүгээр тийшээ шүү зүгээр аа тэгэхээр тэр талаас бол яг ингээд аа тэр тэр хүлээж авах чадвартай байх л хэрэгтэй л баг л таа ой зүгээр үгүй зарим нь болноо хэрэг ингээд кринж яд бацаанууд яаж ина гэл гэлмэр байд шүү гэхдээ тэгээд За за энэ дриү үеийн ондтой юм чиндэ энэ үеийн юм болцсон юм чиндэ гэхэл хаяа л чинь нэ дотроо ин гөлж ахгүйсэн ч гэсэн. За тэгэл энэ юу наач боловлаг өнийлдэ одоо чил им им юм байдгийм билээ надад та. Юу гэхэл more's logic хөвөл байдгийм бэл энэ үл зэг жинхэнэ одоо эрдэм шинжилгээний хөвөл шүү нэг хүний зохиосон юм. А тэгэд одоохонд бол яг энэ энэ зохиосон хөвөлө дагаад байгаа юм л та. Тэгэд ари ари одоо хоцордож эхлэх гэж байгаа тэгтээ ер нь дага хэсэг дагсан гэж. Эний үехэлэре 2 жил болгон компьютерийн технологи 2 дахин илүү хурдан болно гэсэн тийм одоо дүрм гаргасан юм л дээ одоо зүр одоо юм болно гэж одоо хөл одоо зөвөр бичсэн юм байл аах одоо транзисторуд гарч хат тэгээ тэрийгээр юу нөл одоо мянгас хү хүдэж байгаа юм ба 60 90 он юм уу тэрнээс хойш ерөөс одоо одоо хүртэл 2 жил болгон компьютер 2 дахин илүү хурдан болсон гэж аахгүй одоо процессор нөх хурдан нэ тэгэхлээр тийм одоо баг аим шигтэй хурдаар орчин үеийн бол технологи хөгжиж байгаа. Тэгэхэд хүн мууста бол тэрийг яг ингэ дагаж одоо энэ шинэ бүх ингэ төвшлүүдтэйг даахад амар хэцүү байдгийг одны хэлж байгаатай адилхан. Аа тэгтээ энэ бол л бэж болонгүй зүйэл биш ариун нэг хилтгтэй төстэй тиймээ хөдөлмөрийг гаргах юм бол хэн болгол одоо ертөнцөд бол ингээ дагаад таж болно аа тэгтээ цаг эрэх тусам тэр нь одоо дагах нь улам л хэцүү болж байгаа юм байна дэлхийн ингээ дэвшилт улам хурдан улам хурдан болоод байгаа учраас тийм өдр болгол хин нэг нь л ямар нэгэн өвчтний эмчилгээ гаргаад ямар нэгэн шин технологи юм гарч ирэл ямар нэгэн ингээ түр ингээ толгоо иргүүл мэр их юм гарч ирж байгаа аа тэрийг бол дагахд маш хэцүүжсэн бас одоо бол одоогийн байдлаар бол ер нь бол боломжтой байгаа гэж дэгжүүлж байна тэгэхээр энэ бодлого асуулт гол нь бол зөв энэ бол товчхон жижигхан асуулт юу гэхлээрээ дэлвшэлтэй ингэж дагаж хамт одоо ап тудэйт байх хөрөнгө хааж зэрэг тамаа та юу хамаатай шүүд гэхдээ тойр агай юу юм бэ агай юу гэж санагдлаа мэдгүй Ихдэн болохоорш тийм амир техник талта боддતી мэн ингээд яг би нэг хэнийг ивэлиг яг асалтай тахт амир нийгмийн талаас бодсон ахгүй нийгмэд дагаад өөрчлөгдөж өөрчлөгддөг тийм ч ин амир ингээм компютер компютер дагаад өөрчлөгдөн өөрчлөгдөн одоо 2 жил тутам тийг хурдтай болно молн гэж юус нэг тэр талар нь юусоо бодоаггүй нийгм амир дагаад магад гэж энэ яг нэг юм юу бас бийж маадгүйх нөгөө эргэтэй эмхтэй гэж ялах хаса илүүгэр нэг юм юу гэдэг л одоо нэг юм эм би үгүй ч хэлдэмтэй Айгу өөр өөр юм зам дээр зам дээр байсан юм байна одоо яг нэг газар очилоо тийж хэлэх юм аа Тэгэхээр ер нь бол бас ялгаа бага зсан бага зэрэг төс байгаахоо одоо ингэ тэр хурдан одоо ингэл орчин үеийн нийгмийн одоо хандлага тий бөхөмөнд өөрчлөгдөж байгаа тэгэл ер нь бол одоо 10 жилийн өмнө амьд байсан хүнтэй одоо ингэ уулзаад ярих юм бол шал өөр сэтгэхүтэй болсон тий тэрийг бол ингэ гадаадаас монгол руу очиж байгаа хүмүүс их ярдэг Тэрний үгээр л Монголд ингэж амдилт шал уралцсан мэлээчтэй. Тэгэл залуучудын шал уралцдаг хүүтэн ингэл дараарын амар хурдан өрчлөгддөг тий. Тэр нь бас ингэж магадгүй технологийн дэмшэлтээ ер нь төстэй хурдаар одоо өрчлөгдөж байгаач магадгүй. Ахит ер нь бол яс хэрэгтэй. Хоёр фокус зүг бас өөр юм өөрөөр фокусддаг гэж магадгүй шүү. Тий. За ариун ая гэж бодож जैन. Энэ аджаар усаар усаар зэ ерд тасчлаар ярьж байна. Тэби вирус харилт хэлэлцээ. Эм email-ээр яхаад энэ өнөдрөө. Ээ би ажиллаад тол мэдээж амин уулалч ч тийгэл техник технологич юм бох юм ингээ дагаад хөвчлөр би ингээж одоо дагаж өөрөө хөвчихгүй болвол ер нь ал ингээ тойшо үлдэн штеп. Тэгээ трийгээ дагаж хөвчихийн тулд ер нь маш их өөрөөс хөдлмөрч юм эсвэл нэг юм заримдаа одоо бүр жишээлбэл шин юм сурах хэрэг гардаг юм тийгэл одоо ажил ажил дээр одоо их тийм шилхэлүүл им одоо нэг юм асуудлаас болоод ч юм уу эсвэл нэг юм одоо тий сая коронавигоос болоод ахиад би ингээ техникийн мэрэгчлээ бүр ингээ тэгшлэв хэрэгтэй болж байгаа юм байна уу. Одоо ингээ тим юмнуудаас ихсүүлээд ингээ амир хит пресд болчих юм уу амир стресд тут орох боломж бол миний ажиглалтбар амир нөлөөлж байгаа гэж би бол бодож байна. Тэгээд тэрэнд ингээ баян цугтай зэрэгцэж алгахгүй л бол улгаса буцаад үлдчихэн. Тэгээд тэгж үлдэх юм бол юм бол хитштэй одоо им арч ууд им хурцтай хөгчж байгаа үед дагаж хөгжихгүй бол үр нь бол хамтдаа цааш явахда хэцүү болно гэсэн үг. Тийм болохгүй. Тэр тэрийг эдгаад миний ажирхалд амир амир ингэж нөлөөлдөг би одоо чөлөө цаг зав гараа тий гадуур хэргийг одоо өөрөө гэж аргаах байсан бол тэрний хооронд тий нийгэм одоо интернет хөгжихээр би ингээл тэрнтэй ингэж цог хөгжихгүй бол болохгүй. Тэгээ тэрэндээ цаг зав зарцуулдаг ч юм уу гэдэг л мэдгүй юм зүйнудаас болоод би аль тэгж боддоч заахдахныг асуух гэхдээ асуулт нэг юм гээд л ингэж асууж шээ одоо ингээд өөрийн ингээд апдейт хийгээд явах нь ап тудэйт хийгээд явах нь тэг яаж аач чи хэр нөлөөлөх вэ чи нөлөлнө гэж ааш тээ тэнгууд одоо ингээд техникийн хөгжил чинь төрөнд төсөө шээ хоёр дахин ингээд хуурцаад хоёр дахин ингээд ихсээд аваад байгаа тээ жилийн өмнө утас чинь ингээд тээ нэг юм хурдтай байсан бол одоо юу вэ хитэнгийн хурдтай байсан бол одоо энэ жил тээ Тэрнээсээ хоёр дахь хэлөө болоо. Чи утаа шинжлэх шаардлагатай бол чи утаа заавал шинжлэх шаардлагатай гэж боддог. Одоо чи энэ техникийг үйлслийг ингээд яг заавал ингээд дахцдаг. Дах яастай гэж боддayımа. Өтгөө нэг юм техгүй боллоо. Зарим одоо утаач нар ч юм уу мэдгүй юурын дагжиж миний нийгэм дэзлэх байр суурь ингээд шалгандаа болох хах. Одоо би ингээд ерөөсөө тийм л би одоо жохон одоо 10 жилийн хүүхдүүд ингэ ажиллах хэрэг гарна шүү дээ. Теднэрч бол ингээд надаас бүр амар мэдлэгтэй байгаа шүү дээ. Би тэрийг ингэж цугтаа теднэрт заах гэж байгаа юм чинь одоо тэднэрийг ингэж нэг юм амьдралын замд нь оруулах гэж байгаа юм чинь өөрөө ямар ч нэг юм интернетийн мэдлэг үгүй юм уу? Ямар ч нэг юм инстаграмын мэдлэггүй ингээд амар одоо хуучин бүр ямар ч интернет ордгоо утас ч юм уу эсвэл нэг юм найм барчаа явж байгаа л чич юм нэг амар өөрчлөгдсөн мааш тийм бол ерөөсөө ингэж одоо миний мэрэгжилт чинь нэг таарахгүй Тэгээ нэг хүмүүс чинь гэсэн намайг хүндлэх юм ан ингээд алга болчих واخгүй. Тэгэхээр би ингээд нэг юм автоматар нэг бол бүр ажилгүй болно. Тэгээ тэрент чинь ингээд би team одоо competence мэдлэгтэй ч юм уу, байж, skillтэй байж чашаага а ажилтайгаа ч юм уу эсвэл байх учраас ер нь шинчлэх ёстой гэж боддог. Тийм багш нар байдаг шүү дээ. Компьютер мэнд бид нар заадаг хичээл тэр юм зааж ясна. Оо энийг яаж хийдгэн хилдэм бэлдэ энэ тэрэг сурч нарснаас авширддаг багш нар байдаг шүү дээ. Наадхаа ингээл холбоотойг оо ч юм уу гэж тэр багш нь ойлгохгүй нь ойлгохгүй нэг. Яг тийм ингээд. Гэхдээ тийм бол бага бага одоо би ажил дээр их ихсэн гэж тэднэрээс илүү суралцахын тулд би өөрөө бодоо лаг одоо лагын цаашаа мэдээж одоо юу гэх юм гаг ууцтай ухаалаг ууцтай байх шаардлага гарч байгаа юм чи. Тэгээд би бол амар гоцорцсон байгаа шүү дээ. Одоо энэ хөөгтүүдийг хараглаа бүр амар заяо. Тэгэл би бүр окей. За за сурахгүй бол тэгээл ер нь бол тэнийг болоо л болт юм байх гэж бодож байгаа юм чи. Тэгэхээр аль альнаас нь суралцж явагдаг. Харин аа юу гэж бодож жана. Мэдгүй ко я гад чи би ээсэдүүдээр өөр амар голоол юм яг тийм Хүмүүсийн хүссэн юмд хариуж чадахгүй юм шиг тийм л мэдрэмжтэй суугаад янлтай гэхдээ явах чаддаг өөрөө хорой хариулээ. Энэ нөгөө нь хүний сонирхолтой ч бодлоготой хах хүн аз жаргалтай байх хэсгэн. Одоо чи хэлэх юм бол ингэж энэ техник технологи хөгжүүл энийг яг ингээл дагаалт эсвэл өдрөөр болгон гарч ирэх мэдээлэл таймер баясаад гэх юм уу? Амар аз жаргалтай дэр их хүлээж авч чаддаг хүмүүс байгаа аахгүй юу тийм яг тэр зүйл сонирхолтой гэх юм уу? Одоо чи би өөр төр ааад үзгэнүүт би ах ойлгоч чадгаа. Аа энийг би сурах хэстэй мэг би та нар нөгөө код сурж аа гэ Тэгтээ када сурахта би aim адж агалтагаар сураад байгаа мө үгүй л үгүй. Тэгтээ надад хэрэгтэй гэдэгнийг мэдчихэд ингээл бүрнийм зовоолтэй тэрэндээ ингээл өдрө болго шанлаад чимүү. Йоо нөгөө тийч дэдлайн одоо болох гэж юм болох гэж ингээл ингээл датраа ингээл бодвол энэ хин яаж вгаар ёо юу сураад байгаа юм гэдэг чимүү те ингээд яг та их үе моё бол зөндөө orchirж байгаа. Тэгтээ надад хэрэгтэй гэж бодсон болохоор сурах гад ингээд чармааж байгаа. Да нөгөө нэг төрлийн хүмүүс нь болохоор зэрэг юу юм шиг бүр ингээл хайцсан заа юм. Аа би нүүрч завдж байгаа лтай чадна гэ. Тэр нь болохоор зэрэг яг нөгөө нэг тухай байгаа орчондо адж заглалтай металлч зүгээр нөгөө амдриад байгаа биш зүгээр оршин тогтнож байгаа төрлийн юм хүмүүс болчиход байгаа юм шиг байна. Тэ ингээд амдрал нөгөө нэг Mm. Мм амьдралд тул галтдахгүйгээр зүгээр яг өөрөөхөн байгаа газар оршин тогтнож байгаа төрлийн хүмүүс хэмээн нэг ийм гурван төрөл байгаад баг шүүгаан тэгээд яг оо би болохоор тэрний дунд нь яг тэмцэл хөөрхянд н ойлгочод байгаа мөртлөө ингээд нэг юм чадахгүй mm -hmm. ч юм эсвэл тэрэндээ аджигалтайгаар хүлээж авчаад туу төрлийн хүн байгаад баг шүү мм тийм mm -hmm. болохоор энэ бол шууд хүний аджигалтай холбоотой гэж болол хараж байгаа аа түрүүн нөгөөний зааягийн илтгэцлэн тэ яг нөгөө өөрөө би өөвлөлт хүнчэнд эднэрт ингэж сурцсан байжгаад харуулах хэстэ штэ гэдгийг яг ойлгсон баггүй би сайхан сайх яг тэр код сурах шалтгаан болсон байх гэхээр хүүхтэд би ингэж юм тайлбарч гэсэн чи митэхгүйсэн байхгүй. Тэгэнгүүт ээ энэ яг одоо мана энэ одоо юу гэмтэй эмээ өнөрч хэмээж аандар нөгөө нэг орс үйлдлээ ганц нь үсэр байгаад англи хэлэнд байхгүй болсон. Тэгээд энэ одоо нэг нийгэм таа хөлийг илүүлж халах чадахгүй юм. Тэгэнгээ технологи юм бүх юм англи дээр байгаа болохоор тэр бүр мэдчих чадахгүй байгаа төрлийн хүмүүс бас байгаад байна шүү дээ. Тэгээд оо мана хүү иждэмээ эсвэл мана охин иждэмээ гэдэг чимээ нэг ингэ тгээ суудаг хүмүүс амар олон байдаг болчиход юм шиг би бол тэр технологийн бол гэж нэрлэдэг аа. Тэгээ болоо. Тейбо гэсэн үгтэй яаг юм бэ? Тий. За тийм дээ бүгд тэрийн ер нь Тейбо нууд юм ба штэ. Тий, яг тийм багхгүй юу. Тингүүд техникийн бол болохгүй тул би яах вэ? 20 жилийн дараа нөхслөөдлийг ямар байх вэ? Тэр үед би яг ингээ ангаа сууж явахгүй яг охин мэл хич гин гээд тний тариатаа сууж явахгүй тулд би яах вэ гэж бодсон чин да код сурах юмаа гэж бодсон байхгүй. Тэгээ одоо адж агаалгүйгээр тэргээ хийж байгаа. Тэгтээ яах сурцсан хойно адж агаалтаа болох хэсгийг бол би мэдгэхгүй ба. Бас магадгүй тий шөл өөр юм ярьж байгаа. Магадгүй штэ. Өө хугата дахиад нэг асуулт байна өрнөвс ааа мх а за чи бол ингээд зөвөр ингээд одоо техникийг хөгжлөгийг одоо чи саатлын харах гэж байна код бичих нэгдэ чи энэ техникийг яаж хийгээд байна гэдэг ингээд өөрөө гоо кип апийх явах гэдэг нь шүү ер нь бол амар ааа смарт бие хийлт мөр нэ заа а гэтээ нэг ийм юм үүсэж байгаа шүү дээ техниктэй ингээд хөл нийлүүлж эхэлсэн одоо ингээд юутэ хөл нийлүүлж эхэлсэн хөгжлөгийн хөл нийлүүлж эхлэх нь гэнгүүтэй Бүх шинэ гарч байгаа техник хурдтайж ахгүй гэдэг. Шинэ iPhone гар нэг гоо цаавлахгүй гэдэг. Үүр тавьж аживдаг. Шинэ Samsung гарах гэдэг үед яг тэр их авдаг. А iPad авдаг. Одоо Tesla-гийн Tesla-гийн машин гар нэг би тэр Tesla-г л авахгүй бол юу сайн амар ажигал го одддаг. Тэр тэр одоо их ямар ядж ажиглах тийм одоо тэгжээж хүн ажиглалта байх юм уу? Тэр бол хувийн сонилтлох. Угаасаа нөгөө Бил би чингэрэл яаж байгаа хөлхөтэй. Зарим нэг нь яг нөгөө нэг өр тавиад аваад ирсэн. Тэр чинь тэгээ л явахдах уу? Наадчаа л бас байхыг ч үгүйсэх юм чинь. Бид нар их хажуудлаас чи инглий гэж хүмжлэх болохгүй бах. Аก те би өөрөхөн зүгэс харах юм бол тэр тал дээр би жоохон маруухан байж магадгүй. Ингээ юм болгон дээр хамгийн сүүлийн загвар магаврыг авна гэдэг тийм төрлийн юм биш. Яа, тохонд миний утас ажилла болоод энэ ч юм уу? А нөгөө нэг аппликейшнууд нь миний утас дээр сууж болж байгаа гэдэг ч юм уу? Үнэхээр л бүр за одоо таних дээр удаа суугаа байлаа гэж хэлэх хүртэл би ажилладаг төрлийн юм шиг байгаа юм заяа. Тийм болохоор зэрэг нэгдүгээр тэ нөгөө тэр хоёрдугаар мөнгөтэй мэнд холбоотой ажиллаж байгаа. Кусет кусет олдохгүй юм чи яах ин гэдэг шиг тийм мөнгө байсан бол бас өөр өмь ярьцсан сууж байгаа үгүйс хгүй. Харин яг асуулт яг тийм багхгүй. Ингээд тэр яг чиний ажралтын үйлөлхөө. Одоо чинь хүмүүс ингээд мөнгөгүй Тэгтээ тэнд шинийм гарчаад байдаа. Тэр явах гээд байдаа. Тэгээ тэрнийх үтлээ зооод байдаг шин. Аа. Нэг авчихсан ингээл. Аа. Тэвч жаажралч нь нөлөөлөх үү? Миний ачаагалт бол нөлөөлөхгүй. Хүмүүсийнхд нь нөлөөлөх хэгийг нөлөөлж байгааг би буруудахгүй. Тйм байна. За, тэгвэл энийг бол дараа нь хэлээ үржлэлж ярих холно а тэгээд одоосыг одоо өөр их нэг асуусан асуултуудыг бас буцааж асууя тэгвэл тэ чи юу гэж бодож байна үгүй би би ер нь бол хариултаа ингээд их ан арины заяарт те ингээд яажгаад барыг хилчлээ шүү дээ адлаадгүй юу юу хийрэх юм чи бие тамбай аасоосоро галт таарсан шүү дээ одоо өөр асуул одоо үеийн технологи одоо үеийн дэвшлтэй бас нийгмийн өөрчлөлт тэ энд юу нэгэд энэ хурдан асар хурдан өөрчлөгддөг ингээд глоблизд энэ америк хоёр үеийн Тэ эн эн оо та аз жаргал хүний аз жаргалтай байхтай ямар холбоотой юу Тэ хэрч их хол байдгаад би амар холбоотой Тэгэдэг яг энэ амар хурд ч юм бащ тэ те Хүн яг ингээ бүх юм ингээ кипоп их гэ те яг би энэ энэ хурдтай төгөл нөлөө жасахын гэх юм бол хүн амар стресс амар ядарна энэ хурдыг бол хизээч гүцгөө гэж бод тэ би өөсөө I tried би өөсөө жил бол шинэ бол шинэ iPhone болгоны авд uguusen би Apple-ийн Apple-ийг амар френч тэ би Apple-ийн компьютер авд uguusen iPad авд uguusen айвача нэг удаа авсан би тэгээд сүйтэй би ингээд бүр ингээд бойлсан. За бойлё бойлё. Би үүсэн энэ хурдыг нэг дуурт би үгүзэхгүй маань хоёр дуурт миний нөө төрөвчний зузаанч үрэхгүй маань. Би бүр ингээд хүн ингээд нэг ингээд обсесст болоод зөвхөн apple гэдэг юундач биш зөвхөр энэ хурдыг би амар хурдын юм ашиглана гэж бодоод ингээд хурд жил болгон шиний юм ах юм бол үүсэхгүй зүгээр. Тэгээд аа тэгээд сүйт би нөө юм би нэг эпизод дээр ярьж бас би нэг докюментар үзээд нэг бомб ингээд мэйлэр явуулаад дилблэдээ гэдэг санаж наа. Тэ. Тэ тэр нэг хүний тэр манифест гэдэг юм байгаа ихгүй. Яагаад энэ хүн тэ юу байгаа ингээд тэгсэн чинь би нэг ярьжсэн да. Маа сонсогчдоо санаж бол. Тэр хүн болохоор ингээд одоо аж үйлдвэр тэр ингээд тогтсон юм эдийн төсөв чинь хүн ингээд фейлдсэн. Хүн ингээд уулан ингээд юм үйлдвэрлээд аа. Өөрөө хаа ингээд амьдралыг ингээд изи болгохын тулд машин үйлдвэрлээд ингээх баг чинь. Оо хинд их тгсэн те гэснэ сүүлдээ машиныхын боол гэлцэн нөгөө тэ боолцсон байхгүй. Нөгөө машина хөдөлж авахын тулд нөгөө стресстэйг болцсон. Тэр нь зовлон болцсон ирүүлээд нөгөө амьдрлийн сайхан болох биш. Э тэр тэнтэй адилхан энэ техник чинь нэг нэг талаараа бидний амьдрлийг амар изи болох гээд хурдан болодог юм шиг мөртлөө нөгөө талаараа тэр үг ингээд хурдд гөөцөхгүй хүн чинь стресстэй байдаг аахгүй. Тэгэхээр зүгээр миний бодлоор бол заавал ингэж бүх юм ингээд өөрийгөө ингээд дагж оолуулах та чухал биш зүгээр яг төрний ариунэг хийсэн шиг миний уудсан ингээд ажиллахаа нэг үнэхээр энэ тээ ап суха боллоо гэж үртэл нэгаал тэгээд солиол ингээд явжсэн дэрэгэж ботч бид зөвөр яг өөрөөхө хэрэглээнд хэрэглэл заавал илүү юм багч болох байхгүй ойлголоо би одоо ингээд хүмүүс ингэдэг шүүд би өнөөдөр шинэ айфон гарнагуу шинүүл авна гэж тэгээд яг амдрал дээр хэрглэж байгаа юм багы map-ач хэрэглэдэг шүүд Монголд бол тийм шүүд тэр хэрглэж байгаа юм Twitter Instagram Facebook-орол хэрэглэдэг шүү дээ. Аа. Mm -hmm. Map-ач ашиглаж чадахгүй шүү дээ. <laughs> <laughs> Тэр дээр бол яг гэсэн дээр бол чамд бол тэгээ шинэ iPhone хэрэггүй л бохгүй юу. 3 3 ингээд 3 нөгөө юутай уцах гэдэг ба шүү дээ. Камертаар mm -hmm. уцах гэдэг шүү mm -hmm. дээ. Хүн өдрө болхын тийм макро одоо тий бүр ингээд татсан зураг авахгүй үстэй. Аа. Өөрөө mm -hmm. <laughs> ха селфийг баг хойтлын 3 камернаас илүү урд талынхаа нэг селфиний нөгөө юу гэдэг л урд талын угаал ашиглаж байгаа шүү дээ я тийм басна зүгээр яг өөртөө хэрэгтэй өдрийнхөө хангамжыг одоо өдрийнхөө өдөрх аа юу гэдэг өөрийнхөө хэрэгцээг зүгээр хангацдаг юм байхад бол болно гэж бодож. Тэгх юм бол харин хүн аач зарлтаа байж чадна. Аа тэгте бас тиймээс илүү ихсэх юм бол зовлон болно. Кич утга чинь миний утга. Мэдхгүй. Тэгте татдаг камер займир чи хая батан батан энэ төр ингээд игүү газарга гарч ирэхлээр татчихлаа шахацдаг тий хамрын мамарны өсцүүл гах болохоо таттал. Тэм их юм бол тээ. Скул хай яагаад одоо миний камер чин 100 татдаг гэдэг байхгүй холоос молоос энэ төртед машин шишээ ирж байгаа энэ дорчоо юу гэвэл 100 татаал харчихж штэ. Тэгэхлээр бас хай яа ол хэрэг хэрэг нараад байгаамаа. Гэтэе ер нь бол одоо дий гэж байна. Чи хай тий. Чи Яг нэдэл селфиний камер ашиглаж яхад нэг удаа тэр зөв минь ашиглав шүү. Тий. Заавалчгүй тэр одоо хамрын дотор хідэн ширхэ өгсдэй байгаа мэд хэрэгтэй юу тий. Тэр бол ад жагралтай ч холбоотой юу. Хариулт үз өгүү ахаа. Наад удаа. Ошид дэрний нэг нэмэлт хүм. Энэ нөгөө YouTube айго холбоотой гэж бас зарим хүмүүс ойлгох юм шиг байлаа. Настай гэх юм уу? Аа залуу настай байх тусмаа энэтэй илүү их хөл нийлүүлэн алхнаа гэдэг ч юм уу. Тийм ойлголттой хүн байхгүй үүсгүүл тэ. Би энийг бол үүсгэсэн жишээг харсан а хөсхөн үсхэн бол сурч болт юм бэл лэ гэдгийг. За ойрын жишээ хэм бол манай эмээ өөр байна. Энэ хоёр болохоор зэрэг ингээд ерөөсөө а ухаалаг гар утс моц ч юм уу тэр нэг юм сонирхолгүй хүмүүсээс байхгүй. Тэгээд нөгөө хүүхдүүд нь бүгд тэрэ гадаад руу яваад өгчөнгөө тэ амдэрлийн хэрхээр ингээд ухаалаг утс моц та болоо герт нэт мэт өвлж байлаад ч юм уу тэг ингээд байнгын хөдөлгч нь болоод ирсэн баггүй. Тэгээд нэг гарт нь байрууллаа за ингэдгий шүүгээ заагаад өгчсөн чинь явандаа нөгөө нэг хүмүүс ичи хөрглөө болоод эхэлсэн баг хигцэн байгаа байхгүй тэгүутэ одоо улаан фейсбүк жимийн үрт олцсон заяа би тэндээ хантаас илүү биш тэгээд тэгснэ фейсбүкийн зөвхөн фейсбүк хэрэглэхийг зааж өгсөн байсан бол яванда тэр хүмүүс чинь өөртөө өөрөө минь ухад судалж хэрэглэнгуутэ Улаан гар утсанд ч болсон за одоо тэр хоёр утсын цэнийг минэг бол мэдхгүй яа дээ өдөр төг цэнийг л чид ядгийг боом бит харахаар л нөгөө нэг онлайн байж идэг ингээл юу ч утсаа охцосоож идэг шүү. Аа. Тийм болохоор зэрэг хүн хөсгөө бол юу ч юус ихийнхээ сурахад нэг юм асуудалгүй өөртөө н орс хэлдэг мөччөндөөр хэн н орс хэлдэг тавиад өгцөн чи ингээл бөөрс. Үдийн ментестээ илүү мэддэг юм. Одоо маш сайн болчихдээ. Тий. Найс. Тий. За тэгээд ер нь бол саний асуултаар сонсоход бол те одоо нийгмийн ч бай хата хов хонич бай ер нь бол одоо ингэдэ орчин үеийн цаг нөхцөл байдалтайгаа дас зөвцөх бол их хол хүмүүст бол чухал байдаг юм бэ На тие а зарим хүмүүс бол энийг бол хамгийн чухал юм гэж үздэг юм байна. Тэгэхээр энэ саний ярс өөрөө бол хэдлээ нэг асуутын дараа шилжиж орохулнаа. На тэгээд сөнсгчтай амлын одоохон доожих депрессийн сөнсгч байгаа ч гэсэн хэвлээ. Ад жаргалд бол их олон төрлөөр үүдэг тэр төрлүүдийн нэгэн төрөлийг одоо энэ эпизодын сүүлчэр бол ер нь бол ярах баха гэж танарт би бол өөрө ихтэлтэйгээр хэлж байна гэдэг. Тэгэхээр сонсоогоо гараа үргэлжлүүлээрээ Тэгэд тэр түлхүүрийг энэний монгол хүл амар олчих чий. За. Тэр түлхүүрийг та энэ еписодод сонсож олчатсан гэж бодох юм бол subscribe бодно дарах хэрэгтэй юм даа тарэ заая. За, дараачас. Эеё. Хаддаг ирэнг. Баярлалаа, баярлалаа. Та гурвалс сураад байгаа шттэ. Ти. Одоо тий. Тэр түрүүн би найзуутаа email дээсэн чинь бит гсэн штт. Хуцаатай гээд өдсөн. За. Дараача соц а ингэ тэдүүлэл олж байгаа техникийн талаас нь ярьчлаа. Тэгээ баг зэрэг бол нэм юм юм хүндсэн байна. Тэгэхээр одоо бол шиуд ерөөсөл нийгэм рүү орцгоо. Тэгээ хөвөн рүү бас баг зэрэг баг зэрэг орж ихлээ. За одоогийн нийгэм бол ингээл мтэ дохоо юмыг үдсэж хатаад бол тэ. Ерөөсөл өдр болго хүм буудуулаа, мөргүүлээ, алуулаа ерөөсөө дайнда чин тэ. Бүх ингээл бүх бүхэл дэлхийн уулс юм. Бүх парламентуд тайлал Орос Монгол хатад бүгдээроо хоорондоо дайдал үхчихэж байгаа юм бол мтэ бол өдр болго хөргөж игдэг. А энэ бол э фикнус гэдэг юм шиг байна. Юу юу гэдэг юм эхлээд бодит амьдрал дээр бол биднийгээ буудалж өгсөн үнийг бол амьдралаар харж үзсэн. Биднийг бол ихэнх нь бол хизээс үжиж байгаагүй. Гэвч мэдээг сонсхон бол өдр болгонд л ерөөсөө л хүмүүс ерөөсөө дайндж байгаа юм шиг Америкт буудалж чихтэй. Годамжаар ингэс буутаа хүмүүс гүйлдэл би бинийг буудалж чад тем шиг тийм одоо мэдээ хүч өгдөг те. Тэгэхлээр тэрнээс гадна хаа нөө өөр ингээд биднийг одоо хорсон юм байна. Сошиал медиа бидруу ихэнтэн хэлтэрсэн байгаа те. Би бол одоо инстаграмны хараал серчинг үтл бүгдээрээ ингээд л нөт тамаа бутцсан, гой хувцсан, мссэн, гадуур дотор явцсан, рестрам, мистран ороод аялал, нисэл, өдрөдлөн аялд нисэл тэ хөхтөд нээр амар ад жаргалтай суруу суруулд амар гой сураал тэлэрсэн ингээд бүх л юм сайхан тэ тэгэл тэ? нэг хаяа ингээд хүмүүс ингээд <coughs> өөригөө хайрлт сурж янь мөрж нь тэгээ тэ? нэг тэмхэм хэм хаяа постдлдаг тэ бие харилц явахаар нэг хаяа ихэнх нь бол ул ингээд нэг, нэг сенсацтай юмнууд байдаг тэй тэр их хараал би өөрийнхөө төлөнд дараалуу shit би бас яагаад байгаа юм бэ гэж бодолт те хэн болгон бүр ингэдэг нү шилдэг бүр хамгийн гой амдрила амьдраад байхдаа би бас ингэдэг яатсан юм бэ гэл те тэгээд мэдэн харангууллаа харсана бас тийм хэн болгол өхөөд энэ даа гэл яг бүр тийм дарамттай ингэдэг нэг ертөнцийн цол ингэдэг интернетээр харагддаг те тэгэхээр энэ одоо социал медиа одоо орчин үеийн энд одоо мэдэн нөхцөл байдал ингэдэг бидний ингэж өөртөө ингэдэг одоо ингэдэг гаднах одоо өөрийн одоо бус тэгээ оо биднээс одоо хамааралтай бус нөхцөл байдлаас нэгэ өөртөө шингэж авж байгаа нь мэдээлэл маань одоо бидний ингээд ад жаргалтай хэрэг холбоотой байна а. Энийг одоо ад жаргалыг маань ямар одоо нөхцөл байдлаар өөрчилж гээ нэ а тэгээд ер нь энэ их одоо мэдээлэл гээж өөртөө хүлээж авч авахын одоо чухал үгс нь одоо ийм асуулт байгаад байна. Энэ асуулт энэ таа нараа одоо юу гэж бодож байгаа нэ за та тэгээд э энэ дэр бол төрүүлж ариун аас асууя. Яа мадэ хим бэ? Яа ү хэмээр. Батчаа ү тея. Ба чин чаа. За за. А энэ чээ дэ яг нөгөө хүн болгон гар уттаа болсноос үдэлтэй зүйл шүү дээ тий. Хүн болгон өөрийн бод санаа бодлыг яг тухайн цаг мөчтөө ч юм уу ингэдэ нэ илэрхийлэх боломжтой болоод өрөнгөт амир нэмэх замраг уу байдлыг үсч эхэлсэн. Угасаа нөгөө сошиал медиа дээр а Байна, аха, ямар нэгэн зүйлд бичээд тэр нь mm таалагдах хэсэг бүлэг хүмүүс таалагдахгүй хэсэг бүлэг хүмүүс яаж ийж -hmm. гарчирдаг бүр ямарч зүйл дээр Тэгэхээр зэрэг тэр бол а, хун, өр -өр -тэ гэж, mm -hmm. би аггүй тийм юу оож ойлгсан байхгүй юу Одоо юу гэмдээ хүн өөрөө өөртөө яаж ашиглаж болох юм бэ гэж гис утгаар харж ойлгсан Би өөрөө өөртөө тайшрах хэрэгтэй байх үед тэрээга бичээд хүмүүсийн санаа бодлыг санасод аа хүн намайг дэмжих хүмүүс байгаа юм байна гэж боддог бодлоор тэрийг ашиглж болно эсвэл хин нэг нь би үгүй ята тэр бодлоо бичгээд намайг дэмжих хүн заавал гарч ирнэ гэдэг ч юм уу тийм тэр олон мянган хүний дундаас хин нэгний чамайг дэмжих хүн заавал гарч ирчихдэг хин нэгний чамайг бодох хүн заавал гарч ирдэг учраас яг юу үсч ийн гэдгээс нь л болох бах гэдгээр надж байгаа л мэдрэгдэх хэсэг нь бол амдирт л бол угас тэр чигээр нөлөөлнө нөгөө нэг трийг яаж харж java гэдгэл чухлах би алийг нь илүү илүүчл завч үздэг юм тий. Одоо ч хэлвэл 1000 хүн намаг муулж байхад ганцхан хүн тэг намаг димжээд өө чиний зүвшүү чи яг тэг зүй мэйж шүү гэх юм бол би тэрнээс урамшаад цаашаа ингэдэг юм хийж явах боломжтой болно гэдэг ч юм. А эсвэл намаг тий үзен ядж байгаа тал дээр нь би ингэдэг бишээ одоо ч хэлвэл 1000 комент ирлэг гэхэд 1000 коментийнх нь 999 ч намаг аа та сайнлцсан ганцхан нь муулцсан байж л те тний хүүхэн үхэж чигдэг ч юм те тэр чинь багтээ тэрий бодлоос ингэ шаналаад байдаг те тэрий бодлоо шаналаад байдаг юм уу яг би трий яаж хармаар байгаа үү гэдэг перспективе их хэр өөрчилж чадхаас л болох юм шиг байлээ тэр бол тэгээд мэдэн дээр ч гэсэн төгтөжтэй хүмүүс айлах битий нөгөө нэг ягаарэ Мэт юмшарач юм өөрөөх нь тухай мохоч юмшараа эсвэл тэр зүйлийг бит энэ их тим амьдралынхаа гол хэрэгслүүд болгож авч үзэрэм үзрэг гэдэг тим очилтэй юм бид сүулт ойлгсон. Тэгээ Twitter мэддэл дээр ч гэсэн одоо ингээд би урд нь амар идвхтэй байдаг байсан toch baina ингээд бүх асуудал дээр өөрөө хайслуудыг илэрхийлээлч юм уу те хүмүүстэн их мэтгэлцээл үгүй наа ч зөв тэр нь бороо гэдэг юм ингээд тэгэж айгүй хитгтэй амьдртаг байсан. Тэгтээ сүулээ би бүр ингээд бүр хайчаад байна. Ягаад гэхээр зэрэг энэ бол бодит байдал биш юм байх бодит байдал гэд, гэдэг нь бол тий ביд нар юусэн ингэ дуцныхаа цаанаас трийг хараад тэрэндээ өөртөө бодит гэдэгт нь итгээд мэдгэлж байгаа явад л болохоос биш яг бодит байдал дээр нь очиод үзэхэр ч юм уу эсвэл мэдрэхэр ингэ шал өөртөө тэр байдал бүр төсөөлөр mm -hmm. байдаг а тэр сошиал медигаар mm -hmm. харуулж байгаа нэг хэсэг нь хутлаа байхыг ч үүсэхгүй уу учраас тийм mm -hmm. учраас mm -hmm. ер нь бол энэ бол бодит амьдрал биш юмаа гэдгийг бол бага баг бага амар ойлгоод байгаа тийм болохоор mm -hmm сошиал хийх хэрэгцээ сошиал медиа сошиал платформуудын харилцааг бол ер нь айгүй тийм багсах гэж хичээж байгаа тэр маш юу нэмрэлттэй болоод байгаа юм дурлал мөрлөлтэй хат бодогч гэсэн. Тэг юм бол өөрөө нөгөө нэг зохиомлол үүсгэдэг байсан стрессүүд бохимдлоо депрессүүдээ баг багар чөлөөлж чадчих байгаа юм ячаа гэдэж. Энэ бас дараач асуулт тааж байгаа холбоотой юм багтах шүү. Гэтэе энэ бол бас ингэ бид нэг ингэ Сошиал медигаар ингээд анхаарал өөртөө татах тийм хүсэлтэд байгаад таадаг ш байгаадаг тийм бодит амьдрал дээр ингээд тэр одоо хүсэж байгаа анхаарал ингээд аттеншн те хайр нэрлээ хүлээж автлаа модог сошиал медигаас тэр одоо анхаараллах хүсэл маань багсаад чам шиг тэгээд одоо саний ярианаас нь сонсгдлоо тэгэ энэ бол ялангуяа залуу сонсогч нарт бол эхлэл чухал юм шиг сонсгдлоо тадан л да ягад бол залуус сошиал сүлжээнд хамгийн их удаа сошиал мэдээ хэрэгэлдэг те тэн багадаг түрэндээ их анхаарал төвлөрөх ер нь нөхцөл байдал бол өргөн байдаг тэгэхээр тэр хүмүүс бас санах жилж болох ариун дагийн хэлж байгааг сангсан сорэ те сошиал мэдээ чухалч гисэн тэр өмнөх үндэр бол одоо үе төр одоогийн амьдралтаа болол ер нь тасан багч чухалч гисэн энэ бол амьдралын гол бол бас сошиал мэдээ бишэмшиг байгаа гэж ер нь бодогдлоо за Ташаарууш төсөлт. За я я үйлдэлч. Нэг хэсэг болвол яг тийм байцсан байсан шүү дээ. Хүүш нэмэд нэг юм хэлчих яах вэ? Хөөш. Бөрнянийгээ донтод хийцээ сагтаад байна. Нэг хэсэг болвол яг нөгөө юу болцсон байсан шүү дээ. Би одоо өөрөөхөн чинь дэр л яриад байгаа шүү. Бос хүмүүс ядгийг сайн мэдэхгүй байна. Зураг оруулаад авчигаа лайк. За яа одоо ингээд тэр хүмүүсийн бич чага коммент өгөх ч юм уу. Тэр юмнэрээс ингээд нөгөөний цадаад цадаад байдг болцсон байсан байхгүй юу? Бүр яг тийм бүр юм донтоод хиймүү. Тэ ингээд Одоо тэгээл нэг их хэсэг зурга оруулсангуудаа одоо зурга оруулаад би нё лайк майк ахгүй бол болох байлаа ч юм уу те я нана ингээд нэг сошиал медиага сош цуудаа итгэвчүүлээд гидгээ ингээд түрү бариад байгаа юм шиг мөртлөө цаана ингээ яг тэр мэдрэмжэ ингээ хүсэтэй дэдик гэх юм уу тэгээд тэрэнд нэг зүй нэлээд онцсон байсан тэгээл бух платформ өтдэйгээ л нөгөө нэг тэг ихэд өөр өөр хэм маяга нөгөө зурмурга оруулж марал өөр тайлбар мэлбэртэй тэгнгүүд өөр өөр хүмүүс хүлээж авч мавал тэрийн хооронд дүү шинжилгээ хийж мэйл тэ энэхи иргэлцт бол тийм тэтгэхи иргэлцт бол тийм юм аа аамаар нөгөө сургал сургал мургуулх юм та холбож малба тайлбарлаад гэдэг үйсэн чинь үгүй мб лээ тэрч энэ амдрал дээр нөгөө нэг хайр өнөрт мэдрэхгүй байгаа тэр юм аа тэндээс мэдрэхгүй юм үчиг гэдэг юм бэлээ аа тийм болохоор зэрэг тэрэнд юу ч хит томт аймаар аюултай юм бэлээ шүү нэг пак бүх юмс чамаг үз ятахад бол тий бүх юм зүт дус орволч байгаа хгүй. Тийм болохоор зэрэг бодит амьдрал нь илүү амттай, илүү чухал юм байна гэдгийг би саяхныг хурцлаахгүй эсвэл тигээд одоо баг бага ойлгох хичжээж байгаа. Тийм учраас манаха наваатагарэ. Эриний араас. Би зургийн дээр тань даргаа гэж. Та нар. Зон таарх хот виат ширгэлтэ атитик гэдэг юм шиг. Аа гачаралтай олгоорэ. Нутта надаа гачарал билглэе чаа. За заяа юу гэж бодож байна. Оо би хоёр тамир ажилхан саналтай байна. Одын сандыг санал болгох байхгүй бодтой байх сандтайг үгүй. Э нөгөө нэг яг нэг юм Өө тэгээ юм дэрлаасаа ингээд юу найзаасаа хайр энэ л хайгаад юм байна л би байгаа фэйсбүк дээр хараад чишгээр фэйсбүк инстаграм дээр хараад байна яашаа Арунда тэгээ ч их юм байна татлаа нөгөө нэг атла тэгж хэлэгээ нөгөө юу яасан бэгүйх стресс авахгүй орд одоо юу гэдэг нөгөө бакалаархи ажлыг бичгээ тэгээд тэгээд ирэхлээр амарх стресс авахар хүн юу хагаад байсан юм ингээд нэг стресс нь заа одоо яаж тэр гол юмаа хийх хэрэгцүү байхгүй гэсэн юм хагаад байгаа тэг юм Тэгээд Тайрс гүгэд. Тэгээд Тайрс гүгээр би инстаграм хахадгаах байхгүй. Тэгээд нэг юм тэгээд юу л нэг юм мэдгүй ингээд нэг юм гол юмаа хийхээсээ шал өөр аа би ингээд тэгээд хүмүүст хариулт мэрьэлнэ стори хийдэж тийм билүү юм уу нэг шал ингээд юм өөр юм хэрэггүй юмд ингээд хахавсулаад. Тэгээд агаайм ганзарсан. Тэгээд нэгд өдөр бол айгу аим шиг таа гарч ирсэн хатайг хэрглэж байна. бүр тэг хэрглэех үгээр их аймаар хэрглэж байгаа нэг төр ингэдэж байна. Тэг. 7 ног тэр хэмжээнд хэрглэсэн гэдэг. Тэг бүр амар тийм гарсна. Тэг би энэ саргаас юу нэл оо дараа талаас нь бас ер нь багасгахыг гэж бас бодож байгаа. Намайг амар их ингэдэг нөгөө бүр би барыг депрессинт орхоод өгснөгөө украины юу гээл оо барыг юу л үзөх болон тийм гараал тэг эсвэл нэг юм коронавич гэдэг юм ингэ нэг юм ерөөсөй гой мэдээ гарахгүй тэгээд багтлар ингэдэг Шот ингэ дээ надаа амин өлүл л би одоо юу ч хийгээд байгаа юм тийг ингээл багы дэлхий багы сүргэжчих чинь би энэ цаг баглаага ажилт хүн гэдэг ингээд зовх хэрэг байна мэнэ ухааны юм бодож бодол зайв тий л нэг юм шууд ингэ дээ нөгөө ааж агалта байх юм алга болчихдээ мэл хиллээд татцсмаа а тийг дээрэс нөгөө нэг сошиал медиа хүмүүс ингэ нөгөө юу асуулт нь байлаа хүмүүсийн емиг хараад сэтгэлээр унд хөөцсмэсмэл үү аа Яг цэцүүд ээвэл амир олоосолт нэг дараа суухаар асуулт нь болчиход явхь тэгэхээр нөгөө нэг юу гэж боддог өөрийнхөө амьдралтай амир харцуулдаг тэгээ одоо тэр хүмүүс 18 мянга ингээд гой зураг хийж байгаа ч гэсэн яг тий яг амьдралын юу гэж бид нар мэдгүй шүү дээ одоо жишээлбэл би 1000 амир гой зураг ингээд хийж байгаа мөртлөө зарим үед надад тий мөнгөгүй учраас ч юм уу тий гудамжинд бага ингээд хонхот өчсөн үе жаг би тэр зураг хизээчтэй би ингээд на надад ямар ч мөнгө байхгүй юм ч ёсвэл би мөнгөгүй болоо тий од юу гэдэг бяйлан дөрлөө угааж яана гэдэг зурмөргээ хэдэж хүндэтграм дээр тавьдга байхгүй нэг ил аль хамгийн гоё моё тий байдаг гоё хэвц амсэл тэгээл юу тий давхар ирүү мөрүүгээ хасаж масаал чи хамаг хавыс яахнал хийж яаш тэг тийм байдгийг би өөрөө мэддэг учраас би өөрөө яг ямар хөө хүмүүс би одоо тий ямар зураг бас тавьдаг бай гэдэг мэддэг учраас нэг тийм хүмүүс юм хараад нэг их амир хөө хямлагийн яха хаяа тэгж боддгай л та тийм нэг юм нэг ихтэй нэг юм орхичт юм аа заа угааса мянган ингэж гой харагддаг ч гэсэн яг л бүгд адихын хүн л юм чинь адихын л амьдралтайгаа үнээр одоо юу гэдэг одоо сайтан байсан ч гэсэн ер нь л зардалтай байж л байгаа шүү дээ тийм учраас нэг юм хүн гэдэг талаас нь тийм нэг юм харцуулах ер нь бол төлчдөг байгаа гэдэм үү яг өөрхөө амьдралыг мэддэг болохоор нэг юм бич гэсэн яг ингэж гой зураг тавьдаг учраас ингэ хүмүүс ч гэсэн бас ингэдэг баах нэг хүмүүс бас нөгөө нэг юм яг дүнхий хайр эндэрэл авах гээд ч юм уу. Үгүй ээ мэдгүй тий, тийм болохоор нөхь аян хайрцуул марцуулаха болцон тэгээд эээ сошиал медиагийн санаугаас юуч байдаг. Юуч байдаг юугаас мэддэг болохоор м. Тийм болохоор нэг тийм тийм дач алдагддаг гэх мэт. Аа. Тийм. Okay, social media тийм нөлөө харт. Ариун нэг ярьсантай бол ер нь бол төстэй багадаа шүү дээ. Тэр юу вэ гэхээр ариун бол хэлсэн шүү дээ. Ингээд сошиал медиагс хүмүүс ингээд анхаарал хүсдэг тий. Одоо өөрсдөг одоо ингээд хайрлуулж байгаа мшиг мэдэмж ус дуртай байдаг. Ачны одоо хэлж жатал тэний дараа чинь ч шатвалчаад байна л да. Юу гэхлээр ер нь бол тэр сошиал медиа бас бидний бас ингэдэ данга з хүлээж авдаг юм тэ. Харин өрлэс гадна дэрэс нь одоо бидний харж байгаа одоо мэдээлэл бас яг бодит амьдралын мэдээлэл биш байгаа шүү. Тэ өөр хүмүүсийн аа жаргалтай үгүү бол бас тэр боллоо яг бид нар 100% мэдэхгүй гэсэн тим одоо ер нь дүнэлт шүү. Наадтаа наатгач нэг айдлах туурь өгдөг. Юу гэхлээр бас нэг тийм нэг хүн бидгүйс ихгүй хууч найз бисоч мэдгийг 13 жил ерэсэл энэний л амьдрэлийг би амьдэрсэн бол ер нь жаргалтай л байх байсан байна гэж боддөг байсан хахгүй юу тэгсэн дараа би тэрэ угзал задсан чинь нөгөөдхөн өлтөр барыг нэг амьдрэлийн хэсэг ухц. Яг миний зурмарууд үздэв гэсэн үед өлтөл тэгдвэснэ гэж хах би ингээд барыг 7 хоногт хитэд удаа уйлж үрдэг байсан тэ тэгээд ер нь бол ингээд амьдрэл амир утг учргуу санагддаг байсан тэгээд ингээд амир депресс препрест барыг л ингээд миний амьдрэл ягаад байгаа юм гисэн тэрхэн боддөг байсан энэ тэр жирэжсэн хахгүй юу Тэгэд үе яг тэрэд бодсон. Хөө шишээт нэрээ. Яг миний харж байгаа бодит байдал хоёр юм байна. Сошиал медиа дээр харж байгаа бол бүхэн бас жинхэнэ бодит байдал биш юм байна гэж бодож яасан. За би ч яг одруу харцаа яад энэ насдар. Юу бодож байна аа. Би нартай хаалцаач. Тийм. Одоо миний манай милениалд одоо дээд хязгаар хамгийн сэтгэл хамгийн залуу мөдөөд юм ээ гэдэгтэй аа хамгийн залуу мөдөөд л ер нь л барал дженз шүү тэ манай энэ тийм дженз яхад жоохон улаан шүгнээ доор татдаг хэрэгсээ аа дээ бүр ингэж өччин гээд. Гэвь оосаал нөгөө хүн чинь ингэдэг нөгөө өөртөө хэрцүүлдэг одоо юу гэдэг нь тэрний ариун нэг хэлдэг нөгөө ингэдэг лайк лайк лайкний төлөө одоо хүний аттеншн тэгээ аттеншн гүстэг нэг уусаа байгласаах уу. Тэгээ уусаа сошиал меди байхаас өмнө ч гэсэн одоо ингээд 10 жилийн хүүхдүүд анги дотор хамгийн популяр нэ популяр болох гэж ингээд би бинтэ өрсөлдөв ч юм. Юу гэдэг чинь тиймэрхүү уу сэтгэж байгаа. Сургалтад ч юм ангид популяр болох гэж ингээд хүн таалагдах гэж ингээд чинь ер нь л тэгэл нөгөө Instagram дээр аагай олон фолловертой, аагай олон лайк авдаг. Ер нь л нэх нэх зарчмын баг ялгаа байхгүй штт. Зүгээр Аргэн Лондод болохоос. Зүгээр би зүгээр ингээд үнх хүнд одоо тэр нөгөө Сошиал медиа бол амар хүн стрессдүүлдэг, яг л амар нөлөөлдөг гэдэгт би 100%, 100% оо та санал нийлж байгаа. Тэгэхээр гэхдээ чи стрессдэх, тэрнд стрессдэх, тэрнд стрессдгүй байх чинь чиний сонголтын асуудал гэхгүй юу? Аа. Ээ чи ингээл өөрөнгө ингээл дагаал оо нөгөө инстаграм дээр гоё харагдж байгаа хүн болгоныг дагаал ингээд их юм бол угасаж чи стрессдэг тодорхой. Угасаж чиний амдэрч хийжээ ч тэг өдр болгон юм байхгүй байхгүй. Өдр болгон би ч тэр байхгүй шүү дээ. Тэр бол тодорхой тэгхийн орондол яг чи ингээд нөө тэргаа одоо яг ингээд фоло фоло хийж байгаа одоо тэр нэг мэдээлэл урсгал байгаа шүү дээ одоо чинь инстаграм дээр нийт төрлийн мэдээлэл явуулдаг тэгтээ дандаа хүмүүс жаргалтай явуулдаг тэгд дотор оргондоо одоо тэг тэ танд украйн одоо орсын дай явчихдаг те фейсбુક дээр одоо бүр бүр замраагүй те нөгөө охин кофе мофи яцсан юмсан те яг тэр тэр урсгалд орохыг хүсэх юм бол угаасаа чийдэгтэй дүр орно орохыг хүсэхгүй ингээд зүр тэр фолловерсуудаа амфолоу хийгээд эхлэх юм бол чиний амдралт чинь амдрал чинь тэгвэл тэр чигээр тэр чинэгээрэл стресс чинь багсна гэж бат те би угаасаа би ч гэсэн тэгдэг байхгүй заримдаа ингээд яг ингээд яг нөгөө рэп толроор орчдөг байхгүй бүр ингээд скроллд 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 л Яг тэгэл за би ингээл яг стресстэй дандаа би ингээл ядраад дандаа гэж ирэхээр нэг сар ч юм уу тэгээ хоёр сар ч юм уу би ингээл детокс хийдэг болсон. Шууд ингээл болох юм уу устдаад ганцхан мешинжэр үлдэж цдэг. Тэгээд яг бол тэр бол хүний сөнголтын л асуудал л гэж өтчихнээ. Стресстөөд угсаа юм шир угсаа би тэр үн хэлсэн штэ ял апсууд ихлэх л ихсэн. Энд амар олон хурдтай мэдээлэл ингээд солицдаг болсон. Сошиал медиагаарсаа шөш тэр болгоны хурд их бол хүн хүний тарих бол эдээч одоо нэг процесс хийж чадахгүй. Тэгэхээр бас яг энэ одоо яг хэрэгтэй яг хэрэгтэй чи яг ингээд чамаг ингээд азралтаа болгодог тэр л мэдээлэл уурсгалтаа орох гэх юм бол зөвхөн тэр хүмүүсээ дагаал тэр мэдээлэл тагцсан хүмүүс. Тэгэхээр бас өөрийнхөө мэдээлэл үүсгэх процесс. Одоо би жишээ нь ингээд Twitter шүү дээ зөвхөн би ингээд Saks сонирхтэг NBA сонирхтэг те. Миний фолловер зөвхөн тийм байсан байхгүй юу? Зөвхөн тийм байсан байхгүй юу? Ут ота нэг 7 оног яг сонирхлаад агаад 7 оног сүүлийн 7 оног би нөгөө Украинд Орос хоёрыг ингээд явах гэдэг амар олон юм ингээд миний яугаар орж ирээд өгцөн бөл. Гэхдээ би тэргийг бол багсахад амар халахтай. Тэгвэл лам фол фол уу гэхэл тэгэл яваа. За тэгэхээр ер нь болл хүн бол бас өөрөө юу харж ямар юм уншч яаж болоод өдөртдч болдог. Гэхдээ бол өөригөө бол бас тийм контрол тохол чадвар бол энэ хэрэгтэй юм ба штэ. Тэр таара харахад болл тээ Аа тийм одоо бол яг ингээд фильтэрдэж чи өөрөө өөрөө бол одоо энийг ингээд өөрөө ингээд фильтэрдээд ингээд инстаграм дээр юу харж үзэж байгаа энтэр бол удирдах чадддаг гэж дүгнэж байгаа өөргөө. Өө би бол өөргөө бол би улаан цагаан. Би зөв зөв ингээд фильтэрдэж чаддаг гэж болжоо. Аа тий. Тэр бол тэр бол 100% тэр бол хүний 100%. Тэгээд хүнд бол тэр 100% одоо тэр их чадвар одоо сонголт бол бэт хүм болно байдаг гэж боддог. Би тэгээд а бас тэр followers, followers дээр хэлэхэд байж тээ. Би бас нэг олон followers, followers надад хэрэгтэй гэж боддог юм аа тэр хүмүүсийн арс ядга. Гэтэ би бас Instagram дээр 10000 болчих зүгээр л энэ тэр нөгөө. Юу ч тоогаа. Аа яах вэ? Тэрнийг би болчиход гашгүй байна хаа. Тэ, бовэч зараа өөрөөр хэлсэн штэ. Би таа нэг их олон тэгэл бич мич зург мөргээр дарамтлахгүй зүгээр л би ч юм уу гэж штэ. Зүгээр л тэр юу хэвчээ. За, сансрала. Эний зөвсөөр ад 10 сая фоллоу авчиад дараачиг үйлдэл нь юу вэ? Бид бүгдээрээ хүлээж авч байна. За 10 хүрсэн чинь юу вэ? Подкаст дээрээ хаэт өөр шин нэм нэгдтив байлаа. 20 сая манах хайсан. Би бол энэс ямар ч адчарал авдгүй гэхдээ хийцгээе яа. За. Dunbar's number гэж юм байдаг юм байна. Тэгэхээр Данбор гэдэг нэг ил тэмтэн байсан байна. Тэгэхээр Number нь юу вэ гэхээр 150 гэдэг дугаар гаргасан гинэ. Яагаад 150 гэдэг дугаар гаргасан бэ гэхээр хуучин цаг үед хүн болов уу яг 150 хүний л одоо царай нэрийг санд chatIdга. Тэгм учраас бол одоо дундаж одоо те ингээл 5 6000 жиллийн 2000 жилийн өмнө л дундаж одоо community одоо нэгэн group те тэр бол 150 хүнээс илүү их байдггүй байсан гэж одоо тэгж таамагладаг байсан юм байна. Аа. Тэгээд тэр сэт хүнийг гэхээр одоогийн ертөнцид бол бидний ингээд зөв л Facebook-о ханад учраас follower-уудаа. Тэгээ хэн болгон болов гэвэл хэдэн зуун followerтэй. Тэгээ 150-аас их. Тэ. 150 followerтэй байх юм бол багалчилчихв Facebook дээр фейлдлээ устдах гэсэн тим сэтгэх үтэй байгаа тэ. Face одоо Face Instagram дээр Facebook дээр friend-үүдөө үүсгэсэн бол хэн болгон гэвэл мянган мянган friendтэй байдаг. Тэр 150 гэсэн тоог бол бүр давцсан байгаа. Тэ. Утсан дээр ингээд амархан contact-монд таашиж жарсэн зүгэл мангар олон хүмүүс. Тэгээд Тэр сэтгэхүү болохоор бидний ингээд групперээ их цоохоолон амьдрах зорилттай байсан хүмүүс ийм олон хүмүүсийн одоо ингээд мэдээлэл олон хүмүүстэй контактн дээр байхалаараа яг контакттай байгаа хүн болгоны харьцаа мууддаг гэж сэтгэхуй байдаг юм байна тийм одоо гэр бүлийнхээ хүмүүстэй харьцдаг уу найз одтойгаа илүү их дотн коннекшн хийж чаддгүй А тэгэхээр ер нь уулзах, харьцах хүмүүстэй бол зөвөр нэг тийм дунд зэцэргийн найзуд. Тэгэхээр яг ойр дотны найзуд байх тийм нөхцөлд байдлаа их ховор байдаг. А тэр яг ойрын одоо найзуд бол хитгэнэл найзудтай байдаг. А хуучин сэтгүүл болох тээр жишээлбэл 150 хүний групп байгаа. Тэр групын нэг нь бүтгэж г임дэх юм бол тэр 150 хүмүүсийн групп тэр чигээр бүрнөөр нь нийлж одоо тэр үнийгээ тегээр идэг тий одоо идэхийг жур тусалдаг гэвч одоо бол л ингээд харахад бол ихэнх хүмүүс л нэг 2 3хан л дотны найзуудтай гэр бүлийнхаа хэдэн хүмүүстэйгээ л харьцдаг тэгэл бустуудын хүрд л тэгээд яадын юм цагаан сараар уулздаг юм тийм их ер нь бол амдирд амдирддаг их олон хүмүүс байгаа тий тэгээд энэ бол одоо биднийг одоо ад жаргалыг одоо холтуулж яах гэсэн тийм одоо сэтгэв байдаг аахгүй аа тэгсэн эсэргүүцэл нь болохоор юу вэ гэхлээр данбарын тоо бол ер нь логикий юмыг дагаагүй юмс тийм одоо эрдэм шинжилгээний судалгаа гаргаагүй байгаа тэгэхээр тэр одоо судалгааны багчаар дутуу байс хийгдсэн тэгэхээр энэ 150-ын тоо бол ер нэх амар том тоо биш ээ гэж одоо үздэг хүмүүс байдаг юм бид лээ тэгэхээр энэ тоо бол хамаагүй гэж тоцддаг. Тэгэхээр та нар юу гэж бодож байна? Энэ одоо ганцаараа байдаг энэ хүмүүсээс хол хоцрогдмолтай ингээд орон амар олон хүмүүстэй харьцаатай мөртлөө хинтэнч ойр дотны харьцаа багхгүй энэ одоо хор ертөнцийн бидний улам одоо ад жаглалаас холдуулад байна уу гэж бодож байна уу? заод эхлэе. Тэгийж бодчих юм. А за ариун аялье. Дээхэ ахяахяаа бас ихтэй. Заод ариун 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 хамгийн пашнэт тарилцод шууд тарилсан. Шууд ариунгаар ёоё. Тэгийж бодчих юм. Наад чинь бол надад үний юм сагдчих юм. Яхав нөгөө нэг тэр тэр хүний фейсбુક нэр зургийн цэжлэлэгч нэг өөр аа тэр хүний тухай мэдгч нь бас нэг өөр асуудал юм чи. А яг би тот нэг ихэд байдаг миний хүрээлт байгаа үнгийн гот юун 150 айл байгаа. Юу нь бол 5 аа дотор л байгаа. Тийм болохоор яг бостын юу нь бол би хүмүүсийн ингэдэг нэг авок нэртэй нэг ингэдэг аягу сайн мэддэцэддэг байхгүй одоо ингэдэг нэг уулзчихсэн хүмүүс ч юм уу тэ мэддэцдэг танилцчихсэн хүмүүс олол нэр устэ аягу сайн мэддэг. Гэтэнгээ ингэ тэр хүний амьдралын тухай мэддэг хүмүүс хийдвээ гэж бодоод үзэх юм бол аягүй цоохон юм байна. Тийм болохоор баг наад ондолч нь тэр тоон хедигээр бүрэн батлагдаагүй байгаа ч гэсэн үндэслэлтэй л гэж бодож байна. Аа. ойлголоо. За од юу гэж бодож байна. Би бол үгээсээ тийж бодож байна бас. Нөгөөс нь нөгөө смартфон гарснаас хойш нөгөө үсээ смартфон анхаарал амирд нөгөө хүмүүс хүмжилдэгсэн нөгөө хьюмен точ байхгүй болчлоо гэж хүмүүс ингээл би биэн л үгүй яг ингээд те би бинтэй ингээд харьцага болсон. Яг ингээд физиклээр ингэж одоо яарж марьха өйдсөн те зөвхөн скрин дээр бүх юм явагдах болсон. Тэгээ ууса тэр бол амар үнэн. Одоо хүмүүс бол нөгөө хоёр амьдралтай болсон гэж би бодод өгдөш. Сошиал медиа дээр те нэг амьдралтай. Яг ингээд амьдрал дээр физиклээр нэг амьдралтай. Тэгээ яг ингээд физиклээр оол мөхөр яа тэр юу 100 та хүрхгүй шүү дээ. Хүрхэм үү? Яг ингээд гэвчих юм бол баг цунтай хөрчих гэжтэй. Тэгэхдээ ингээд social media дээр бол бүр ингээд тэрнээсээ хід дахин нугалцсан. Хүмүүстэй амьдралтай тийм хоёр онд амьдралтай болцоо. Одоо тэгээд угсаа нөгөө metaverse гэж яах гэдэг байгаа штоо. Нөгөө Facebook ч тиймэрхүү. Тэгэхээр бол бүр ингээд бүр яг ингээд jiko jinkө хоёр амьдралтай хүмүүс амьдрах гэж би ойлгодоо шь. Тийш тий. Тэр нь бол юм их өөрчлөгдөх гэдэг байгаа тий. Тийм тэр бол угсаа тэр бол угсаа яг ингээд амьдрал дээр бий болно за бодо ингэ тийм тэрнтэй бол би юугч л яа тийм тэгж бодоч гэнэ үгүй сан за яа юуч дэж гэнэ мэдээч аа жаргалт бол нөлөөтэй байх гэж бодож гэнэ одоо хин хин ат дээр нөөртэй гэжлэн саналтай байна гэсдэ гэс хүртэ ашигтай байдлаар эргүүлээ мск нэг тимэммд амар ач холбог өгтө би заримдаан гин но ганцаараа бахтай амар жаргалтай бид ч юм бол нэг юм нийм заавал ингэж юм олнороо ч юм уу яг хөө системдэр нийгмийн системдэр тэр ол айгу сайн ажилддаг баг ингээд нэг юм олоо байж ажиллаж байгаа л та байдаг ч юм одоо юу гэдэг тийм германий систем бол яг тэгж ажилддаг шүү дээ ингээд нэг юм одоо юу гэдэг солидаритет гэж одоо нэрэлдэм да тэрийг одоо англиар яг хэлдэм бол аа тэгж одоо тиймэрхүү юм дэр үйлчлдэг аа тэрнээс ш бая болохоор ер нь ал нэг юм ганцаараа байхта өөрөө хөөми хийчүүл одоо би ачуул нэг юм ажралтай ч юм уу. Үгүй зүү асуулт нь. Мм эм үгүй нэг юмэр ад жаргалгүй маргалгүй одоо нэг юм одоо фэйсбүүк дээр олон найзтай байлаа гэдэг амьдрал дээр одоо цохон найзтай байдны бэхэн одоо миний жаргал нөлөөлдөг. Үгүй тэг ил байв л байж л энэ дээр одоо фэйсбүүк дээрийг найзуд нь. Митгэ. Одоо гаса фэйсбүүкийг яаж ашиглаж ааж юм бэ? Сошиал медийг яаж ашиглаж яах бас болох вэ? Одоо нэг зүгээр нэг информэйшн ч юм уу тайл н оо та хуваах байдлаар ажиллав оо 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 эм нам хүмүүс одоо нэг манай нэг экс нэг залуу нэг бirtгчин гэж бүр хэлж ясан. Би яг юм яг нэг юм ганцаараа байсараад бүгд ингэ сурцсан тэ ингэдэт чи өөрөө л хийхгүй бол чамд хэн ч туслахгүй гэсэн нэг тийм сэтгхүү ингэ тарихинд мань орцсон гэдэмүү. Тэгээ би тэрийг амар их өөр дөр ингэ анзаарсан байхгүй хийж байгаа үйлдэлүүд дээр ч юм уу эсвэл ингэ сүүл би нөгөө сэтгэлзүүч дэр оцсон гэж ярьжсэн да. Тэгээд олон удаагийн нөгөө нэг яриан дээрс анзаараад тахад би яг тийм асуудалтай байна гэж бодсон гэдэг нэг юм үний гар гойхгүй өөр нэг юм яг юм ганцаараа биелж чадахгүй болов чи ингээл ота хинч биш болно гэсэн нэг тийм бүр ингээл сэтгэхүүн маань яасан тэрийг ингээд нэг юм тэрнээс ингээд өөр айгуу ота юу гэхтээ ичдэг ч юм уу эсвэл нэг тийм маань ингээд надад айгуу асуудал болдог болох лээ би айгуул юм мэдрэлт сонгосон байх гэж боддгийг нэг юм нийгмийн ч юм уу тий олох хүмүүстэй байх тэгж үссэн гэхдээ илүү нөгөө нэг тийм бондо байх юм ажралгийг хайдаг гэдэг юм уу одоо нэг юм одоо юу гэхтээ төрсэн аах ихчгүй мигчгүй нэг ганц хөвгөтэй байдаг та тэгээд тэгнгүүд нэг юм аамар олох хүн болгонда ингээд нийтж байх гэдэг ч юм уу юм цаагуура тийм нэг юм хөсөөд өгдэй юм шиг байгаа аа яг яг ясаа тулах хэлээр болох хэлээр нэг нэг ганцаараа босорсон ганцаараа ингэж бүх юмийг ясаараа сурцсан тэгээд одоо нэг юм цанаса өөрөө мэдэггүй хайгаадаг зүйл маань их юм нийгмийн зүйл юм шиг байна. гэт бог гэт боцсон тийм хуваалцсанд баярла. А тэгэхээр чамд бол ер нь бол ирээдүйн аазын шаргалч одоо энэ одоо ингэж хүсэж байгаа юм а олон нийтийн одоо энэ ингэж груп, support юм шиг шүү дээ. Энийг бол олоход болч энэ аазын шаргалч ирэг нөлөөтэй гэж бодож байна. Ирэг нөлөөтэйг угаасаа хүн шиг нийгмийн амтналамчин Тэ би ер нь ол нэг тийм одоо бас ганцаараа байсандаа нэг одоо юу гэдэг юм одоо хүмүүсийн саппорт надаа хэрэггүй мэрэггүй ч юм уу нэг юм анхаасаа угаасаа тэгээд сурцсан болох хэрэг ингээс шууд ингээс нэг нэг өөрчлөлт чадахгүй байна одоо юу гэдэг юм гэхдээ гэхдээ мэдээж ер нь ол хэрэгтэй тийхүү бол сай коронигийн үед ч гэсэн ингээ анзаарсан тэгээд хоёр жил ингээл гэрeté байхад ер нь ол ингээс тэхүү хүмүүс тэхүүд ингээд юу өөрчлөгддөг вэ ер нь ганцаараа байх ч юм ямар хэцүү байдаг вэ гэдгийг ер нь хайдаг учраас аж алд маань нөлөөлөх wax тим хүмүүстэй харилцаатай байх. За тэгэхээр өнөөдөр ингээд хэвлэх том сэдвгий одоо хөндөх гэж оролдлоо. Тэгээд бас хэдрэх юм амир хүнд болохгүй хэрэг шиг ярих гэж ууса биднийтэй тим амир хүнд ярддаг хүмүүс биш тээ. Тэгээ ярила. А ер нь бол тэгээд одоогийн байдлаар бол сошиал медиа одоо үеийн бидний амьдарч байгаа хор ертэнц болоод их хурдан өөрчлөгддөг. А тэгээд энэ хор ертэнцтэй хамт одоо ингэж хамт хурдтай байхын тулд бид нар бол их дасн зөццөх юм байна. А тэр хэрэгцээ бол бас ямар нэгэн байдлаар бидний өдөр тутмын яд жаргалтаа бол холбоотой байгаа гэж бид нар бодож байна. А цаашид үргэлжлүүлөхөд бол ингээд энэ их төвшил хөжилттэй холбоотой юм юу гэхлээр мэдээлэл бидний одоо гаднах одоо энэ ертөнцийн өөрсөнтөд хүлээж авж байгаа энэ мэдээлэл бол их юм байгаа. А гэвч энэ мэдээлэл бол бидний яд жаргалтаа бол яг цоо хооын холбоотой биш энэ мэдээлэл одоо гадны хертэнсөөс та өөр Аз ширлал олж байвал сайн байна а гэвч үүний бол хамгийн одоо юу гэдгийг фундамент ад жаргалын фундамент яг нэг хэсэг биш юм байна гэж бид нэг үнэлтэнд одоо энэ бас өтер хурсан байгаа а тэгэхээр цаашаа өргөжүүлхэд бол ад жаргалын фундаментэд нэгэн хэсэг бол ерөөсөй юу юм шиг байгаа яг ингээд эрдэм шинжилгээний далаасаа ч үздсэн бидний ярьж байгаач хасан харсан family тэ найз нөхөд өр дот нүмэс connection одод амдрил линк коннекшн ариун ол төрүн хэлсэн те яагаад одоо энэ програмын юм сурч байгааг гэсэн чинь охинтайгаа коннекшндээ байхын тулд одоо энэ сүлжээ чин одоо ярэний одоо харилцдаг ариун ол бүр ихэнд нь хилцсэн байгаа охинтойгаа хамт коннекшндээ байхын тулд энэ одоо орчин үеийг одоо сурч байгаа гэсэн яа ол ариун нь одоо хөвд бол охинтойгаа хамт коннекшн байх бол ад жаглын одоо хамгийн чухал одоо төлхрүүдийн нэг нь байна тегээм хүм хөдлөж авах те сошиал медиа дээр лайк майк энтер болол ингэ анхаарал өрсөндө татахуулх тийм мэдрэмж төрүүлдэг гэж бид нэрсэн байгаа аа юм хөдөлтөж авах бидний ад жаргалтай байлгад وع гэсэн бас тийм одоо яриа хөндсөн байгаа ха тэгэхээр хариулт бол биш э тэр бол бүгдээрээ анхаарал өөртөө татах одоо нэгэн хэлбэрт төр зүрээр өөрийг аджаарлалтай байх нэг хэлбэртэд яг жинхнээсээ юу ихлээрэ бодит амьдралаас амьдрал дээр ойр дотныхоо хүмүүсээс одоо хайр нэрлэлийг хүсдэг а тэгэхээр хай яа болов тэрийг олж чадахгүй үед бол хүмүүс л одоо сошиал медигаар одоо анхаарал одоо авах гэж оролдод так юм байгаа а тэгэхээр тэр анхаарал авж байгаа яг аджаарлын фундаментс чинь гадна нэмэлт одоо аджаарлал авчрах юм бол it's okay а гівч та өөрөө ингэйд байхгүй юма тэр үгээр нөхчих юм бол магадгүй тэгэхэд бод учр илдердэр бол удааж байж байгаа хайхчих юм шиг байна шүү гэж би бодож ойлгож байна. А тэгэхээр бидний ер нь бол энэ ярианаас гарч ирж байгаа дүгнэлт бол ойр дотнох хүмүүстэйгээ ойрхон байх. Бид нарт их ялангуяа ч strong connection те ойр дотны connection ягдвал бид нэг хүн болгоноо 100000 найзтай, Facebook official найзтай те зарим бүр 50000-ын тулчсан Instagram дээр 10 20 хэдэн мянган хүн зөндөл тагчтай хүмүүс байгаад байна. Гэвч хамгийн чухал бол өдөр тутам харьцдаг ойр дотны хүмүүс шүү, гэр бүлийн хүмүүс шүү тэр хөрөмсдөдний харьцаа байд байлгаж яг тэндээсээ өөр их хадрал хайртай хүмүүстэй хайртай гэдгийг хэлээд хайртай хүмүүстэй хайртай гэдэгт сануулга өгт юм аа таараа би бол төрөн өнгөрсөн толоо ног ботсон яг энэ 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 асуутыг одоо хариу сэдвээ сонгож байхдаа ботсон юм өглөр би ингэ гэд гэр бүлийнхээ их ордотныхы гişүуд руугээ бичдэггүй юм байна лээ Instagram Instagram хэрцдэггүй. Уулцсалаар л оо юм хин ихч энэ дэл тэрэлдэж байл family family гэтгснэ яг ингээд холын ангуут нь би ерөөсө connect хийдгүү те ингээд хаа юу хийж байна яаж байна би чин гайгүй юу юм юм яадан тэмх юм ингээд анхаарал төвлөрч одоо хайр үх хангалттай үзүүлдэг байга тэгэхээр би бол энэ тал хоног өөртөө хийж байгаа бол ховын нэг юм болол ёг ихлэрэ хайр ингээд удаан харьцаг бай ойр дотны хүмүүст р чат хийгээд бичнэ гэсэн тийм одоо хөсөлтэйгаа. Тэгээд таач гисэн бас өөрийнхөө ойр дотныхаа хайртай хүмүүст тэгээ хайртай гэдгийг хэлээд сануулад тэгээд тээр коннекшныг буцаагаад одоо улам гүн болоорой гэж хөсөя. А тэгээд дээрэс нь одоо Мартин 8 болж байгаа ойр дотныхаа хайртай эмгтэе хүн дээр одоо хайртай шүү. Тэгээд тэр үнийг оол их одоо үнэлтгээ санууллаарэ. Тэгээд магадгүй дан ганц нь Мартин 8 биш өдрөр болгон тэр үнийг одоо хүндэлж харилж яваарэ гэж бас сануулж хэлмээр байна. За ингээд гол эсрэг орж ийнё. За гэнээд удаа. Үсэн юм уу? Одоо хүртэл энэ апсууд таалагдсан болоо тэ. Та ад жагтлын тэмдгэрийг төрний одоо ярианаас мандаа баг зэрэг одоо төлхрүүдийн нэгэн хэсгийг олсон болвол follow батнаад битэ таха бит тимртараа. А тэгээд subscribe батнаад таха бит тимртараа. А тэгээд дараа дараагийн апсуудуудыг бүр өөртөө хургулж аваачмаар байл notification бодо тархах битгий мартаа. Бид нар Instagram дээр бүгд ээ ер нь өдөвтэй байдаг шүү. Тэгэхээр Instagram дээр follow хийхэд битгий мартаа. WhatsApp podcast байгаа. Аа тэгээд одыг хэдүүлээ 10 сая хүрчихэлтэй манайхаа. Тэгээд 10 сая хүргээ төрөний асуухстай асууя гэж одоо сануулж хэлмээр байна. За ингээд сонсогч нарын асуулт төр орцооё. За манай эвэл ямар асуулт сонгов сон гэдэг харъцгаё. За ингээд дараачийн асуулт болвол багатаамдрал дээр стайл нэмж хэрч чухлаа гэсэн тим холбоотой асуулт энэ хоёр асуулт ирсэн байна. Нэг нь болохоор ингээд хамт одоо уулзч байгаа партнерын одоо стайл хэрч чухлвай гэдэг асуулт байгаа. А нөгөөх нь болохоор гэрeté одоо партнерын стайл хэрч чухлвай гэсэн тим хоёр асуулт байна. Хоёр хоёр сонсогчноос ирсэн. Энэ хоёрыг одоо холбож нийлүүлж хэллээ. Яригийг шийдлээ. За тийм тэрүүн хинь ювчлаа ариун авьсан од од ярьж эхлэгээ эхэлж амжаагүй байгаа ч бас одооөр эхэлье. Юу би ювсаа одоо цаагаас эхэлье. Тэгсэн хэрэгс кликгүй би асуульта мартчихсан яг чинь. Та хориг хийрж идлээ агай ол ич мартчихсан юу яасан гинэ акаер таг эсэж юм. Э партнэрийн хувьцалт тэр чухал ягсэн тийм. Ер нь бол чухал тэггүй бол нэг юм амар сэнөө энэ барин ярьж байсан багтаа эрт төоны өсөхий төгтөл юмсэн ержмэр бол надад л амарсоноос эсвэл нэг юм фчэн ингээд их хэрэг айгуу мохоо санагдчихж матгүйх юм ер нь ал гаднах байдал нь чух штэ яад ч бодсон харахад хүн ингээд зүрхээрээ дурладаг моролдаг гэл тийм гаднах байдал нь хамаагүй маагүй гэж бодож байгаа ч гэсэн ер нь ал нэг юм бас нэг юм солонгийн долоо өнгийн хувцтай хүн тийч юм ер нь ал энд тийм ер нь миний бодол тийм юм уу дуртай мэс бас мэж матгүй штэ тэгээд а минийд бол амар чухал би нэг өнөг юм сандаалган дээр өймс өмсөн эсвэл нэг юм том юм ботин күмөсөн тэгэт тэгснээ тэг ингээл чигчүүр өндө амар том бөгж мөгчтэй юм бол жоохон залуучуудад дурггүй тэгэт нэг юм эсвэл нэг өмдөн бүр амар бөгснийх одор бага бөгсн гарцсан ч юм уу эсвэл бандаашхных тал нь гарцсан ч юм уу юм бол тиймэрхүү хופцльтай залуучуудад дурггүй тэгэт эм дургуунч гэж ер нь амар онцгүй санагддаг нэг юм мэдгүй. Тэмбэ. Юу дуртай энэ дэг. Ачиг хотсон залууч. Ер нь бол нэг юм цэвэрхэн өвчлсөн залуучууд дуртай нэг юм одоо жоохон бараан өнгө юм ч юм уу те нэг юм хар өмдөмсө цагаан бодвол гүмсдэх юм ч юм цэвэр өмдөмсө нэг юм нэг юм аргал нэг юм амар амархан үгүй нэг юм классик гэдэг ч үэтлээ. Мм классик of the minimalist тэмэрхөө стиль юм биш үү? Тэм стиль дүрмэл туртай. Тэгээд яг юм өөрөө өөртөө зөгсэн ч юм уу. Аа. Тэм өмсдөг залуучууд туртай. Тэгээд нэг юм бэдиман нэг юм цэвэрхэн залуучууд. Тэг ил нэг амар том ном цаг маг биш айн бугуурч мугуурч зүгэгээгүй. Тэг шиг. Тэр нь үнэхээр тэм юм. Тэхин бол асуулт юм байна. За гадор явж явахдаа чиний төсөлж байгаа залуучийн юм сахан классик мэн байна аа. Гэвчтэй болохоор яг хооронд орол гутал талтал тавчих юмсан шорт өмсөвөл пиуугаар орондоо хөвтчдэг юмэнэ байна уу? Аа эсгүй болвол гэртээ бас нэг гутал талтал амар гоё классик мэдх 150 долларын ширэн арсын арсын гутал модлын төр өмсөвөл гэртээ бас явдагтэй гоё гоё хувц өмсөн тим залуу байна үү? Яаж төсөлж чинь? Гэртэ хоёло хор, гэрте хоёло ингээл ажилласаа хурж ирээл танаа хүнч юм бол хуцаа талтал гэрийн ууц юмсэн чи ямар ууц юмсэч जैन тэрийг бүр ингээл тоочод өгөөч. Аа ёо. Сансагчдыг хармаар байна. Би нүдэнд үдэлт тоочч иг. Нөө нээх юм тиймэр одоо сүртэм өртэй юм туслахгүй нөө зүгээр юм боталкомсвол ямар ч аас нэг хувцаа сольдох хүн байхэрэгтэй. Гэрте орж ирээр нэг юм гэрийн хувцс гис юм өмсдөг. Түггүй л намайг ямар сайн тохголоо тохгот туулаа гэдэг юм авто нэгэн хүн маань нэг юм жисс өмддөг гэхэр дотор ингээд гадуур явж өмддөг ө яваад байвэл а яг нь нэг цаг махийн хооронд эсвэл гертө ороо гарах юмд бол хамаагүй аа тэр нэс юм амралтын өдр мөдөр ч юм уу нэг юм зүгээр сайхан бодоход юмс ол нэг юм бэлтгэлийн өмд биш нэг юм даавуу нэг юм сулбор өмднүүдэд дэжтэй аа зүгээр нэг гадур матор өмстөгч юм надад нэг юм э тэр ч юу гэлээ аа хар маран ч бодог нэг юм өмдөт штэ. я одоо чи чи яач в тань. тэгээс фото э тэгүр соль омд ихтэй нэг юм бэлтгэлийн өмд бол биш. ихтэй нэг юм дааж. айлгуулж айлгуулж тайлгуулж. бандаштай байх юм. тэгээл тавч өмсөл. бандаштай гавж яддаг зөөвлэс. бандаштай байсан ч болш ш. амгүй. ер нь амгүй. хөдөлгөөнийг гадны хувцс ингээл гадны хувцаал тайлцгаал юм бол цоке юм биш зүгүр гадныхаа уцтай л гэхдээ тийм тийм ер нь ал тийм гадныхаа уцтай л биш байвал тэгэхгүй нэг юм джейсон уцтай ч юм уус л мэдгүй намайг юм сана гараа явах юм шиг санагдаад тийм тухгуулаад тухгуутуулаад байд энэ тийм тийм үзөшолны хэмээр хамаагүй аа санаралтай за ер нь бол заагийн хүн бол классик хүн байгаа юм байна тэлрэ ер нь бол төсөлчлээ нэг тийм ер нь л нэг тийм гой залуу байгаад л энэ л да миний үтэнд бол л нэг тийм нэг хэмэр тийм бизнес мэсс хоц өмссөн биш чсэн нэг тийм нэг цэмбэр нөхдөд байдаг штэ ингэ өөрөө байдаг штэ те тэгэхээр заягч гээсэн арчилчихдаг тийм нэгд ингээд гиснэ нэг хичээж байгаа нь мэддэгдг хүмүүсэд штэ ингээд хичээхгүй хийцдэг те нөгөө ингээд атаахан шиг ингээд 50 байж гал бон бологчод тийм нэг л тийм нэг сайхан классик залуу л төсөүлэгдэдээн да Тэнгэр моход аваргасан сонсогдчихмадгүйхэнтэй юм л аамир би тийм залууг үзчихсэн. Гэвч тэ амьдлэр ер нь бол багы тиймэрхүү төгөлдтгүүл. Тэгснэ ихч өөрөө аамир микки маус зэйн гутал нулламсчихсэн. Гэвч хамгийн гол нь цаа их өөрөө тийг хай клаас гэж хэлээгүү зүгээр классик. Тэр бол өөрөө гадагш байж болонгүй юм биш зүгээр л өөригөөрөө анхаарал тавьж чаддаг юм. Гэвч илүү дотог юм үзтгүү юм л байж байна шүү. За би их товч харуулъя. Одоо бага бага хүнэлэрн л хэлэх гээд энэ. А ко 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 би юу их хээрч юм чи ерэн зүгээр А за ерөнхийдөө. Надаа бас их сонирхолтой санагддаг байсаа асуултлаа. Хүн яг гэртээ ямар утгатай байл нөгөөтэйгээ харилцдаг гэдэг ч юм уу тий. Тийм болохоор би тэрийн нийлүүд үгүй л гэж ярих гэж удаж чинь. Өөрийнхөө бодлыг сонс хилээд бас хүмүүсийн бодлоод их сонирмэн ихтэй хүмүүсийн бодол. А гадар өнгөтэй өвчүүлэдэ хамаагүй зөв би нэг дугаар төр иржсэн шүү дээ нэг амар олон өнгийн хослол биш л бол те нэг ам би хэлсэн ш нь зинхэр өмд өмсөнөө олбар шар юм цамц өмсөө дээр нь ногоояк өмсөн байсан ч л нэг амар гертнац чи бөөн ёо өнгийн юм уу байсан гэдэс би нэг таахан би нэг тийм л би шууд ерөн зүгээр нэг юм нотрал өнгөтэй тийм нэршний тийм гоё тий залуучууд байдаг даа нэг тийм өвчлэлтэй аа Тийм л бол надад бол бусдын тэмсэлмстэйл юм амери хамаагүй тэр гэн өссөн юм өмсөе явчиход бол би бас хайжууд нэг хүснэрэ байж чадгаа тийм надад нөхсөл бүртэх бах а гэртее бол харин цаа чинь их одоо юу агаад байгаа жигш юу гэртее гэртее тааралцдаа өмсөлдөг байсан чинэ бос нэг юм те ингэдэг нэг юм хуучин одоо зуны хутснуудаа өмсөж дуусгаж байгаа. Одоогийн байдлаар бол аа. Батман дээр юусч дөгс тугаа. Балаж болаж үсэж үсэж яваад байна шүү. Сэндэр сахалцсан гэдэг шиг л болж байгаа хөл та явандаа бас үгүй болох л багчаа. Тэгээд ер нь бол тий өмнө нь би зүгээр бараг даа төрсиктэйгаа тэгээд бараг мактай тэгээ л явж байдаг байсан гээд те. Тэгээ одоо болохоор бас тгийж байхын даарэ овайгүй юм шиг санагдаад Тэг юу нь бол плаж маллаж өмсөж. Өөртөө нөө эвтэхэн л юм өмсөж байгаа цайраа. Юу нь бол суул тийм юм надаа өмсөж байгаа. Аа нөгөө хүмүүс манд хэрэг ямар хувцтай айх надаа зүгээр яг ивэл бас нэг юу юу гоо нүцгэн шалтан биш. Тэгээд нэг имподологтой эвтэт юм тийм те шарттай ч юм уу. Тэгээд л явж хаад бол эвтэхэн аа тэгээ унтаж модтоо бол нүцгэн унтах нь сайхан байдгаа. Шал шалтан уу. Тий. Секс хийсэн ч хийгээгүй ч шалтан унтах сайхан байдгаа. Аа амар тухтаа шүү дээ. Тэ. Нэг асуулт байна. Зайер. Зайер гэсэн. Өгөө ас, ас асуусан. Тэгээгүйрэ шалтан байв л яг ихтэй хүн, гэртээ. Баян го. Болно шүү дээ яг. Их ямар санагддаг вэ? Секс ягддаг. Тим ү. Бисай бодоцсон чи би тэгвэр шалтан байхаа. Стил секс юм уу? А твүүлэл жоох сань тий. Тиймээ. За тэгэхэр нь шүү дээ тий. Ариныг найз заадаа гүзээгүүхэн байх нь байна. За тэгэхэр. Эхдээд дүн шинжилгээ төр тэг. Гүзээгүү залуучд бол цанцаа тайлцгаа яг одоо. Тэгвэл байга газар шуу тайл. Гүлээ бүнт толгой бага баярлаа. Аж их шиг. Тэг тэгүр юм өмссэн заяо. Гүзээтэй тэгээд гүзээгийн гээ илүү горь зөв хэл үгүй нүү юу гэдэг л бэйжин юу гэдэг юм бэлэх энэ антим бурхад ил маркт заг замс энэ үзей гаргацсан байдаг гоо бэйжин юу гэдэг ааш тийч юм да бэйжин бикни гэдэг ааш болло бол бэйжин нөө түрэм хоол оо бэйжирэхтэй зая сая ариныг хэлсэн нэг юм яг бас асамбран чи өөрөө ямар хуцмсдаг На бие тэг. Би гэр төмсөнийг 2 3 хооцоотой байх юм зүгээр Ного бэлтгэл юм дүмстэвг байгаа. Манай над дэрэг. Арины төр нь бол сайн мэддэг юм байна. Өгөө би нүүснес хаши уман бег шалдан байдаг гэсэн гээд нэг юм зүгээр юу муудлахны ха баг овцдаг уучдаг. Тэгээд нөгөө нэг өөрөө хүн чинь хөвөн байранд дарах л яг нэг юм айгүй хямрахч болд юм байлаа шүү дээ. Тэгээд ер нь манай байр жоохон сэрүүхэн байр. Тэгээ, яг одоо цацлах гээд нэг юм ногоон бэлтгэлийн юм даасан. Тэрийг бол байнг угсч байгаа дэдэлтийн зүг, баг хоёр талаг нэг баг хүмсчдэг аа. За. Цаашаа үргэлжлүүлээд хувцсныхаа асуултыг одоос асууя. Би бол амар пики. Оо. Юу надад нэг хамгуу. Гэхдээ нэг бүр ингэ амар яа хэл хэлхэр ганцоор төрлийн стэйлэд байд юм а. А би ингээд хүн ингээд амар лаг ингээд би л нэг бренди хувцас өмсөн гэсэн шиг бүр амар том логотой хувцноо өмссэн юм уус би амар дүргүй хэвчтэй ч үү хэвчтэй ч үү би л нэг ялбы өмсөн гэсэн шиг амар том эльвитэй ч юм уус гэвэл нэгт хоёрт аа нэг бүр ихтэй өншгийг хуццдаг юм ихтэй юм дэждэж чадаа нэг го бэлтгэлийн өмд юм өмссөн нэг юм хм ихтэй өншгийг амар ихтэй өншгийг юм юм люс шорт мөрт өмссөн Тэгэ дээ ингээд даагара пүүц мүцтэй. Мм. Нүтэн чи ард яа нэгтээ би пүүц өмсөв октод болгоны мухаг их шүү. Зүгээр нэг яг хэрэгтэй юм шиг хардаад тийм. Юу тийм дээ. Нэг бий темрэг багшиг гэдэг. Би тим тим хүмүүстэл жоохон жоохон эвгүй санагдаад димээ. Гэтэ яг тэгэл өөрсдөнд гоё бол тэгэл хамаагүй л халтаа. Аа, гэтээ бол Тэгэл нэг тийм кимонотой те. Аа ёо. Саё. Арынар ши цонь ба тачтай гэж байна. Яа нэ. Цонь нэмкэн кимоно гэж. Аха. Гэвч гэртээ бол зөвөр нэг юм люс подолоктай ч юм уу люс самцтай. Тэгээ нэг богдох шортморттэй юм уу амар секс харагдаад тийм надаа. Тэгээм бол вообще. Тэг. За. Төвсөсс тэр сас шивэ төмөрсэл нэх өөр нэх амир юм. Тэгээ нэх амир юу яагаад байгаа specify хийгээд ихэн байхгүй юм байна оо. Тэгээ өөр хөтөл нэг гертэд тэгэл аль болох нөгөө заагийг хийсэн шиг хизээ хизээ гар гүч гээд байгаа юм шиг нэх амир тоггүй байгаад тахгүй. Тэгэл дээ өөрөө төгтэй юм уу гэвэл герт бол хамаагүйхүү. Гэтэ хоцомсэн дэр. Гэтэ шалтгаан байдлаасаар шалтгаан гаргаж ийм. Тэгээ хоцтойд лөх хэрэгтэй. Хөөе тэр нөгөө зуны палаж гэдэг чинь сандач биш нэз удаа гэр төмөс хуцгу байсан байхаа би бээ бодсон чинь Ти тэгээд нөө яахтыг яах би таас хэлсэн шүү дээ. Түсэгтэйгээ, мактайгаа л гүйждэг байсан үн чи. Гид гэрдгүүр ороод ирэнгүүт чинь юу өмсөүлээгээ бодчихсон нь. Зоо өмсчих баг. Зоо өмсчихэд дараа жил өмсчих чадахгүй тийм оо хууц нь одоо илэж байгаа гэх юм уу? Нэг талаасаа тийм тийм болохоор зооны плаш нь цагтдан дэрсэн байгаа. Ахид өсгөж өдөө. Мм. Тэвийл өөр яах юм? За би. За өөрөө эхлэе. Би бол а гэрийн гуталтай. Аа. Гуталтай. Яа, тав чи багач гэсэн би яаж хэмтгэний гутал өмсөх надад амар тохитой байгаад байгаа tochtoi юу. Тийм үү. Яа, амс би юуны жоохны зүйл биш. Яаж хэмтгэний тав чигт өмсөх юм дааггүй. Одоо болол тев чиг яхаа өмсдөг нөхцөл байдал бол байгаа те. Аа, тэгтээ ер нь бол 50 50 ер нь бол нэлээх бол гутал өмсдөг. Тэгээ гээ кертэ зөриулсан гутал авсан байгаа. Аа, тэг тэр гутал маань бол тегээ тэр гуталны бас лэрээ яг ингэдэг нэг арсан мэрсэн одоо тийм нэг амар comfortable гоё чин материалтай гутал байх хэвээр. Тэгээ тийм юм нь бол юм өмсдөг гэхтээ. Аа доогөр бол яг хаа одоо comfortable тиймтэй онжу биш одоо тийм өргөн биш тийм одоо ер нь бэлтгэлийн өмд өмсдөг. Одоо тийм нэг cotton өмдөг штэ. Cottonий чимээ өгдөг лээ. Даав актив нэг даун зөөлөн тэмүрхүү өмдөндөд ихтэй. Гэхдээ яг ингэ гадар өмсч жолдог. Тим зүр casual өмд. Тэмүрхүү одоо биттглийн өмд өмсдөг. А гэхдээ тэр нь болоо тейм амир өрхит спорт биш төрлийн. А өмд өмсөлтөртэй. Нэг дээвэр бол бодол кэсгөл үдэнте зам зам өмсдөг. Тэгэл бол одоо а хаяа бол яг хөө тэгэт джинс мэс нэг нэг stretch jeans усд болохоор тэр jeans усуд сангалта комфортбл байдаг. А нөгөө хүндэ бол за ер нь бол би бол жоохон эмэгтэйлэг style-ыг бол надад таалагддаг. А тэгвэл style-асаа илүү одоо юу гэдэг юм хүнэн таалагдах юм бол нэх ямар юу хэмсэж байгаа энэ төр нь бол анхаарал төвлөрөлгүй байдсан байлээ. Энэ сүйлийн хідэн одоо relationship-ийн энэ төр харахад бол нөгөө хүн зарим нь бол бас л янз янзын style-тай, галц галц хутсалж явсан хүмүүс бол байсан ихэ дөл би надад бол ер нь тэр нэг хамаархаа болцсон байлаа. Тэгэхлээр бол хамт байх хүмүүс манал гleftrightarrow ча гадуурч ер нь бол одоогийн байдлаар бол магадгүй тэгээд энэ бол өөрсдөө ч юм гадгүй яриад тэгтээ одоогийн байдлаар бол ер нь юу ч юм уссан тэгээд яг хүн таалагдаад тэгээд надад харагдчих байгаа тэр би ими царай төрх мөрг нь таалагдах юм бол ер нь бол ямар ч ховцсон мссэн байсан зүгээр аха гэсэн үг байтал тааш шүү дээ. Одоогийн байдлаар л тэгтээ Яр нь бол баг зэрэг имгтэлэг хуцаллал гоё. Аа гэхдээ яг бодит адил төр бол хүүний нөөрэ төгөөд байх гоё юм баталл хуц нь бол нэг юм тал ялхаг байх аа. Яг тэгээд хаяа оройо мөр энэ төр орж ирэхэд секси мекси хуцалцсан байхыг бол тэгээд тэр бол бонус. Гэхдээ бол яг шаардлагатай юм биш. Хүшбээ нэмээд нэмэж ачах уу? Тэгээд юу яаж болох юм уу? Юу яаж болох юм бү чи гэж юм төшөөллөсөн. Аа гэртээ ингэж нэг юм бодго мод тогтой байждаг хүмүүстэй дэжтэй одоо ингээд өглөө босоод амарчсан ч гэсэн гэрте ингээд нүрэмээ боддог ч юм уус мсэн амар гоё янзлаад ингээд байждаг хүмүүс байдаг аа би болохны тэм төрлийн өмчлөхөөр бас ингээд асуумаар санагддаг байхгүй юу яг эрэхтэн үндээ яг аль нэг тайтай хасан санагддیں۔ тэг ингээд имхтэй юм ингээд амар гоё юм тэг цэгцтэй имхтэй одоо юу гэв юм мянгын гоё байж байгаа х нь имхтэй үн чин тим байх нь гоё юм уу эсвэл ингээд хай үз мсэн цэгцж мэсэжтэнд ингээд дээр авуулж моолцсон ч юм уу нүдэндээ нухтаа явчихад бас тэгсэн чийрлэх үү чигш надад бол яг ингэдэг өөрийг ингээл гоё байлгадаг тим ё бол нада таалагддаг аа гэхдээ би бол яг эмхтэй хүнтэй одоо хамт ингээд хүнтэй иргэчлэе гэхэд бол хамгийн түрүүнд бол хэлнэ одоо ингээд чи мейк ап дэчсэн мейк ап үчсэн угаса чиний зэрэг бол чиний зэрэг тэгээ би бол чиний яг л байгласаа тэрсэн царагч юм бол сонгосон тийм эхлээд бол чи мейк апку байхад бол би бол 100% happy тийм э мейк ап тавсан ч гэсэн 100% happy хамгийн гол нь чи өөрөө өөрийнхөө төлөө одоо энийг хийгээд өөрөө тэрндээ сэтгэл хангалуун байх юм бол бид ч гэвэл аль нь ч үсэн хамаагүй уусаа би бол сэтгэл хангалуун байна л гэж хэлэх бах та. Тэгэд гойч байсан те нүдэндээ нух таах юм бид ү뗄 нух нь арчиж штт. Тэгэхээр easy те тэгэл гойч байсан нухч байсан те нат дострэ Тэм нэг юм бих анзаардаг tochgo biin yak níg uda huntee sugad yarj jaaght anzarsan ter ükhleng ingen mini khoms yam yumukhan bege níg okhiilj zasakhg uyu Mhm. Mhm. Tey harsan ch inget budag modag ni khorchsgin tem khomstey. Mhm. A bi bolter te budag modag ni yerus anzargi mini anzarsan bolter züüleg inge khomsniin khin hilberne öör baiglas zais тэ гарных нь одоо хэлбэр юу энэ яг өөр хэн л зурлах юмснаа бодсон ч хасан бодаагүй чсэн тэр одоо гар хуруу хумснаа надад таалагдах юм бол тэгэл татсаад тэ хохурсан бодагтай байсан чсэн надад бол яг гоё бодсон бодгоос бараг л ялгаа байхгүй тэ а тэгэлээ тиймэрхүү төрлийн одоо ингээд бодаг модаг өөрийнхөө ингээд сайжрууллал гоё болгасан тэрийг юм бол хамт өрчих з байгаа хүмүүс л өөрөө өөрийнхөө хаппи болох гэж шалвал тавьж төрчихэй вэл тацад а миний төлөө хийж ах юм бол би болов шүү дээ надад бол ямар ч шаардлагагүй байхгүй яг бол би чамайг сонгохтой ерөөсөө л байглаасаа байгаа те юу ч тавиагүй юу ч өмсөгөө тэгэл байгаа чинь яг тэрий чинь би сонгосон дээрэс нь юу өмсөж байгаа нөр нөр бодго бод тээр бол бүхэн бонус чи бол трийг өөрийгөө л хавь олох гэж ягдвал би ямар ч асан ямар ч нөхцөл байдлыгсэн би бол чантай байхтаа бол хаппи байна хаппи биш ах юм бол л үгүй гэсэн ч байхгүй л гэж лээ шүү дээ тэг үл яхих юм өс нь хахтав үл яг хоо ингээмэр баян хахтаад байгаа гэх мэт ч юм уу. Лаачмаас хэлээд за энийг болсоор би яг ялгад хэлчихэад үс хахтах те ингээл арьс мээрсэн тэр ингээл хуурайшаал ингээл бүр ховхрдаг арьс мээрсэн хүмүүс үдэг шүү дээ те. Энэ боллс яс энэ бол л одоо ингээд биүти юм а тэтэ яг жинхэнэс болохоор на чи ирүүл мэдээс асуулаа боловччихаг байхгүй те. Яг хоо багцрийн хагмагийн тэр уснаас гадаг бол тэр бол тоохгүй а Тэгтэн ингээд их хэмжээний ярьсан гэж хууларч ирдэг ихулаач бол эрүүл мэндийн асуудал тэр талаасаа mm -hmm. асу, бол би их санаа зовхоох а тэгтэн ингээд угсаа олон жил үргэцээнийхэн тэгэд уснаас нь жоохон хаг гарч ирэх гэхэл ямар тэрэнд нь би хүрэн гутны миний арьс хайлчих биш гайгүйц тэгж л ботчих шээ найс а А юу я хаа асуудалтай шээ өнөр өнөр бол асуудалтай шээ амт амт өнөр хоёр асуудалтай. Тэгээ үнсчихэд арс марс энэ ерөөсө шогош шиг амттай байх юм бол бас асуудалтай. Тэгээ нэг аа амир өнөр мөнэт байх юм бол бас багц зэрэг асуудалтай. Аа, putra шиг амттай л. Аа, са putra дээр зурцсан. Одоогийн эрэгтэй хүн чи бол ер нь мек ап идэд зурцсан штэй. Тэр их яг органикэр хийдэг болсон байгаа гэжтэй. Оо хамаагүй хамаагүй. Аа I'm talking about гэдэг үнсч ярсногоо Chanel Nail-ийн төрөйд авчиллаа шүү дээ. Тэгээд баг хүзэн үзэг нүсэнгүтөө лонач Chanel No. 5-аа дээр өдсөн гэж тэгж мэддэг болсон шүү дээ. Гэхдээ makeup яг төрөний нэгөө заяаг элдэг шиг гээд makeup яадаг бол тэгэл бас хизээ заяаг гүүж гарч авчих гэдэг шиг яг энэ юу тохкол واخ. Аа би бол makeup-д business Бүрэнл мейк ап нэг тийм дуртай юм биш. Угаасаа гадаач юусанд гэрчтэй ч үсэн. Аа. Би бол хэрвээ ма найдсын ч юм уу, манай эхнэр ч юм уу мейк ап яагад байл аль болох баг баг түрхээрэй гэж хэлж зөвлөн өөрт нь угаасаа аа. Мейк ап дэчээс мейк ап хүчсэн ч яваасад. Тэ перфект хийх хэлж инкорэжмент, инкорэж хийх юм бэ. Аа. Гэтэ гэтэ ингээл яг ингээл хааш яаштэй ингээл одоо арины төр үйлсэж чинь ингээл үсээ дээр бооч аалтэй ингээл нөө нүдний шил мөлөө зүгэл тэгэл жоохон хааш яаш байх чинь бас секс штэй ааа бүр ингээл амар зэгцтэй ингээл гиснээсээ илүү жоохон хааш яаш байх нь надад амар секс санцтай тэгээд ааа яа тим хааш яаш жоохон бол би лав дургыцхгүй би ч яваад дараал авцгүй Наш Орлогоо яаж тань сонсон шүү бай. Тэр хатчихдэн гээд бүр ингэ цэмцэгэдэх юм бол амар тоххой ах юм байна. Мм тийш. За, за ингэ бацху. Ивэл бацаа. За тий. За тий. За, ингэ цанийар яриа болол ингэ өндөрлөж байна. Тийм бүгдээр бол өөр өөр стих personality гаргала. За яа болол классикмент дуртай. Арины болл ерэн л өөрөө бол стресс өмсөлттэй юм байна. Аа тэгээд одоол бол бас ингээд гоо секси хавцлалтыг бол их их билдэх хүн байна. Ивэл болоод бас тэгээд ер нь бол юу ч эсэ хамаагүй нөхөр байна. Тэг шоута өгөлцсөн ч байсан тэгэл ер нь бол адггүй тийм татдаг хүн байна. А өөрөө жиг авааш чивэ чивэ. Хүү ихтэй асуулт нь чухал л байсан мэт дээ. Тэг чухал гэсэн үг юм тийм асуулт нь чухал л байсан мэт дээ. Ёо, наттуу? Тий, чухал уу? Юмсч байна. Тий, тий. Биш ээ, чам биш ээ, бидтэ. Жи базгаад. Ботноо. Ер нь бол л ер нь бол чухал юм байна. Яа. Юумс та яг хүм болгоон өөрүн гисн тесттэй байдгийм байна. Тэр тестэнд нь бас тарахгүй бол магадгүй те ямар нэгэн асуудал гарч ирэх тийм боломж байгаа юм байна гэж харж ээ. За тэгэхээр бүх эмгтэчүүдэд эмгтэчүүдийн баярын мэндийг хүргээд бас одоо энэ одоо эмгтэчүүдийн ерхийн одоо өдрийн одоо ингээд аа бас хүмүүст сануулж хэлэх юм бол те эмгтэчүүдийг бас хайрлаж хүндэлж те өөртөө адилхан одоо хандаж өдр болгом дангац энэ өдөр шүү өдр болгом бас юм хөтөлж харилж хөндлөж явцгаа гэж санаж хэлмээр байна. За ингээд энэ апсодыг сонссон та бүхэндээ маш их баярлалаа. Энэ апсод таалагдсан болвол та subscribe батны дараах битгий мартаа. А тэгээд өдр болгом дараа шинэ шинэ апсод гарах болгонд өөртөө хөргүүлмээр ахын болвол notification bell басталхаа битгий мартаа. Бид нөх комментүүдийг уншдаг учраас санасан бодсын юмуд эсвэл дараа дараагийн апсодод оруулах марга асуулт байх юм бол коммент дээр бичж үлдээж болно. А эсгүү боллоо бид наа Instagram руу биччих оо тийш бид нар Instagram дээр бас нилийн идэвхтэй байдаг дүрлээ Instagram те. А тийм Оzia podcast-ийн Instagram байгаа шүү те. Тэднийг follow хийхэд битгий мартаа. Тэгээд ахин сануулчихъя л бүгдээ Оzi-г 100000 follower-оор оруулчихъя да. Тэгээд дараа нь юу гэж хэлэх вэ? Дараа сонсч яанаахаа. Тэгээд энэ эпизодыг сонссон хүмүүстээ маш их баярлаа. А та нар энэ өдрөө сахангрүүгээр энэ 7 өнөөгөөс та сахангрүүгээр те. Дараагийн эпизод дээр уулзцай. Ozia podcast байла баярлала баяр таа. Баяртай.